За сайн байцгаана уу. Ингээд Сожи соёлт хоёрын влог эхэлж гээ. Тэгээд манай хоёр зочин ирээгүй байна. Яг үндэ бол зочин би л дээ. Яг үндэ энэ төр угасаал. Тэгээд хөрж авчирчаад ирдгүн бэ. Зөвэн дараа. Чич бэлэг. Цаг мөртө ирэлтэй. Сайн байна уу? Хүүцгөө үлгэцэн юм чи очих боллоо. За сүлтэрч шинийг авчихсан шүү дээ. Төө хурган бэлтгэл хийгээд шүү дээ. Баг магта авал аваарай. Би. Чамаа та яг яас гэж зөвөр яг ямар тохиолдолд чамаг ачлах уу? Ёо зөвөр. Баг 30 оноогоор хожиох цаг 1 минут тоохт гарах уу? Яг уу? Зөвөр. Би болов л шүү дээ. Хамгаалтанд бол жинк үнэнхүүсэй байна. Нохоо юу? Тийм, татлаганд олол сайхан заслааны нам тавьж өгнө. Чи хаан бэлтгэл тэр наач л гэсэн юм байна. Үгүй ээ, за коронавирус өмнө бэлтжсэн л да. Одоо коронавирус. Гэхдээ коронавирус өмнө бэлтсэн бол тэр чинь матагдсан байгаа шүү дээ. Хоёр сар таслахгүй гэртэ байгаал нь шүү дээ. Хөрхөн өсөлт төрсөлт юмнууд хийгээл. Гэртээс шийдчихэ цуцсан байж. Үгүй шүү дээ. Тэр чинь зөвхөн шийдтэй бэлтгэл хийдэг юм. За эн чинь азартчлаа. Энэ хөвгт ч. Заалан тоглоод байгаа юм шүү дээ. Коронавирус. Гэртээ гэдэг байгаа юм. Нэг шийд тавьчих. Тэгээ тэмгүүлтэй. Фрэнц тоглоом юм болоо гэдэг юм. Амар том байдаг шээ. Мангар том. Гэхдээ би зүгээр гойсон шттээ. Томроог үгүй зүгээр нэг тийм юм үзүүлээч тий. За юу яснаа энэ явж байгаа юу? Эхэлж байгаа юу? Уусаа эхлүүлсэн шттээ судаа. Судаа эхлүүлсэн юу? Тий. Хоёр ах болохгүй. Тий, хоёр ах болохгүй. Номер 5 point. Оо, инкер. За. Гучаа 33 дахь дугаар. Дандаа нэг бодох юм. 33 дахь дугаар маань эхэлж байна. Манай өнөөдрийн зочин комедиан, хөтлөгч, жүжигчин, сагсч болж байгаа. Багтэр дээр яваарэ. Хөтлөгч одоо маань оролцож байна. Жигхэн оо дэрэс наач хөгжимчин. Тэгээд дэрэс нөгөө нэг дагаж нөх хоолгоо өөрчилж янз бүр болоод байгаа гэж үүгтэй бас ямар урлаг импрешн тийм бас импрешн гэдэг тийм. Гэтэ зоор бас ажилгүй болгож байгаа миний. А тийм юм. Зоор бүр хүч төрөө орж ирж байгаа. Тийм. Нэгнийгаа тийм хоолгодог булгаад тахгүй юу тийм үү? Тэг би хай зөвхөн манай клубд биел импрешн хийрэ. А тийм чи тэгж болдгүй юм уу? Яах вэ? Тэтэ зүгөө нөгөө хэд ч чадахгүй юм чи бата итрэм итрэ угаасаа хийгээд чи чадахгүй зүгээр. Чи тэндээ бол ингээ том байсан чинь одоо гэхдээ зоори танаар ч хийдэн боос тээ. Зоори альбаас нэг гişүн болсон шүү дээ. Танаар? Тийм. Зоори чинь бас чи 7 мэрэгчтэй зоори чар 9 мэрэгчтэй юм ааш юм бэ. Та чи орж илв энд зоори орж ирсэн шүү дээ. Тэр үлдэхдээ арай юу болоог үсэн шүү дээ. Одоо нөгөө комитет юм арай болоог үсэн юм байна. Гэхдээ цааш амар аяас тээ тэгэл мөнгө олж болох бүх төрлөөр орж ин зоори тээ. Яста бүгд нэр нүрс. Нүх сүгрүү бүгд нэр юм шургаж ин зүр тээ. Амар. Рекламны кампантай чиг шиг тээ. Йоо тэгээ чи тэгээ энэ кейсийг яагаад бүх реклам кейсийн бүх рекламыг бацаад байгаа юм бэ? Чи би чам бүх реклам нь тоглодог гэж бодоодсэн чи өөрөө бүгдийг хийдэг байсан юм уу гэсэн нүдэн гарсан. Харин тийм андаст хідэн цас нь хаа юм бэ? Оо за. Баглаа. Оо найс. Ярга загастаас болоод би бүр дуртай. Өнөөдрийн дугаар маань бас Монголиансын энэ удаа урд чигүүрээс түрүүн хойд чигүүрээс үсэн тий. Өмнөх дугаар хойд чигүүрээс өнөөдөр урд чигүүрээс Содо маань юу үстэ хоолнд юм дуртай байсан тийм хоол бол эдэн чихтэй сүрд амар турж байна харин тийм ээ дүн харин яагаад байгаа гэрт мэт яагаад байгаа дасгал хийгээд байгаа хоолохгүй байгаа юм яагаад би уул нь зүгээр 50 эдэй гэж дасгал хийж ирсэн байхгүй ядаж зүгээр эдсний шингээ таа гэд одоо өнгөрсөн оны 3 сараас хойш одоо карантин зүгээр байж хаар гэд дасгал хийгээд ирсэн тэгэл Тэгээд үрхээр нөлөөлт юм бэ нүр дүн гарч ирдэг юм. Нөлөөлт шүү, нөлөөлт шүү. Нөлөөлт одоо хэдий л турчих вэ? Ер нь бол 131 кг-аас comeback хийсэн. Одоо бол нэг 110 мартай. Nice. 131-ээс nice nice. Доошо. Тий. Ялцаа чинь хүмүүс ирээ. 131-ээс comeback хийгээд байна. Би ч анснаа 150 чимээ алын шүүнийг өдөр хэлэл байгаа шүү. Тэгэл ер нь хийх тусмаа
энэ булчин дээр л энэ одоо тий биинд би физиологинд бол ямар ч асуудал байдг юм бэ? Энэ тархинд байдг юм бэ гэдгийг л ер нь бол ойлгосон доо. Зүг зүг. Манай тэгээд содооч ус мундаг тэгээд түр түрийн юм хийн янз бүр. Тэгээд содогийн стори харсан чинь бүр өөрөө хүчилдсэн ингээд бүр хөсөндөө орсон байж ханараад уусан айс. Гэртээ байхаар уусан яг тэгдэг юм лээ тий. Сая яг нэг юу юу чи би бас өдөр болгон өдөрт нь 30 минут гаргасан шин. Тэгээд буцаад ажил төрлөлтөд ороод ингээд ягаад гэвэл чинь худлаа болчихчих билээ. Ханд тэгээд одоо нэг юм хий жоохон хийхгүй л бол хөсөө жоохон гарахгүй л бол ингээд ившигэл тий. Их тийм муудаа сурчихгүй юм. Харин тий. Одоо гой тийм болж ирсэн юм байна. Би чинь шамаа ингээд хүсэхгүй за. Шодоо. Ягаад гэнаа хөөе. Тэгээд гоо. За. Манай өнөөдрийн дугаарыг мөн Mons Group-ийн group манай өндөтгөж байгаа. Тэгээд Mons Group-ийн дархлаа дамжигч Витагриф өдөр төрдөө ганцхан гэхэл дархлаа дамжигч шинэ бүтээгт юм шиг тийм үү? На хоёач өөрөж мэдгүй байх шүү дээ. Үгүй ээ. Шинэ бүтээгт юм гэсэн. За атц. C витамин дархлаа дамжигч бүтээгт хүнээр Mons Group манай олж байгаа. Ам сонгох юм бол цангаа тавьдаг шүү. Манай радлер. Аа зүгээр уу нүтээс одоо. Радлер шүү. Аа уухгүй шүү. Биш 1.8 шүү. Би Мэдэн ундах шүү. Би яг өдрийн үүсэх байхгүй юу? Уугнаах таагурын нөгөө. Аа тэр хүмүүс янз бүр болчихсон. Ярьж байгааг тийм. Удаан болгоцсон чи яг сонгохгүй хүмүүс шиг би тэрний өдөр үдчихээ бүр амар энийг. Яана одоо орой очингууд би одоо уухгүй бааж ахыг нүдэ том болгоо. Үй миний дөө. Яг ингэнэ гэж асан чинь яг салмондо гарах гэж шүү дээ. Чи 1.8 миний тухай амны санга амар тайлна. Гаалч чам аюугаа. За. Содо сая өдөрхөн стори гэж үзэвэжлээ. Танаа сая шинэ контент бид юунд орсон байсан тий. Шинэ тоглолт юм бичлэг байсан. Тэр хэзээний тоглолт вэ? Тэр бид нар нөгөө яг коронавигийн сая нөгөө завсарлага нар. Юу асан ш? Тавьсан уу яа. Яг нэг ихсэн сая 11 сарын хэдэн дөлөө. Тэрний яг 3 өдрийн өмнө амжиж хийсэн мэн тоглолт маань байна. Зайс хийл. Идрэ бата би зори санти гэдэг би тав. Би тийм тоглолт хийсэн. Одоо тэрнийхээ мөнгөөр хэсэг амтсан. Одоо тэрнийгээ давхар Happy TV зарж жоохон амт амдрий та. Амьд тийг асуух тэр мөнгө хайчихаа гэсэн. Тэр яг яасан гитруурцсан бүү дээ. Аа тэгээд боцаа хөөс болоод гал. Ямж яса гарсан л юм байна дээ. Үлдчихээгүй. 50 их биш асуулт яг байгаа гэдэг шээ. Ямж орсон гарсан дээ үлдчихээ юм болчих. Тий. Тий. Тэр үзэж амжааг байгаа үзнэ. Аа юуг бол үзсэн? Шинэ жилийн нөгөө нэг тусгай үр юм лөө. Тэгээ пари тэр галзуурхна гэж. Аа тий. Тэрийг бол үзсэн. Надад бол содоо эдрийн хоёрын нөгөө бифуд бол зөте үнэн сүрс. Би яг тэр эсгүүд дээр нь мөрөв. Үхтэй нэсэн. Хүмүүс жоохон янз бүрээр төрсөн юм шиг байлаа. Тэгээд тийм жоохон хэл ам татлаад зарим хүмүүсний итгэцэн явж байж шин. Итгэхийн нөгөө мок комментарийч тэр чинь. Яг реалити шоу шиг юм болоод байгаа юм уу гээд. Тэг жинхэнэ өөрсдийнхөө нэг дүр гэж байхгүй нэр нэрээрээ явуучлаар жинхнээсээ болж шин гэж итгээд. Ясны залруулга ик бол тэн дээр чинь нөгөө нэг зохиол дээр ингээд нэг юм 8 нууц 8 хийгээд байгаа юм шиг гараад. Тэг хамгийн сүүлд нь тэр нөгөө идрээж баскагаас жоок худалдаж авч болдог болж таарад. Тэр текст дээр дэгдэв хөх. Тэгээ Монгол ахнар гээд камертон амирт юм өмч амир ёо өстэ анда мэндэ итэг гэдгсэн. Тэгээд хүмүүс доор нь бичсэн. Хүүе идрээ ч амир юм яриад идэг. Жигнэсээ болсон. Худалдаж аваад идэх юм биш гэв юм шүү дээ. Гэхдээ нэгнийхээ дээр худалдаж авсан хүмүүсийн хамаг гол зүгтээ дэлгэж болд юм уу? Яаж тоосаг байж дээ. Нэрэ тэр өстэ надаа бол жоохон урт санагцсан. Гэхдээ яг тэр нэг тойрын юм тэр байдлаа хэсгүүд бол надаа үнэхээр суперс. За одоо хүмүүсийн нөгөө содоо гэж хүн хий юм бэ? Манай нэвтрүүлэг шиг нөх. Хүмүүсийг бид нөгөө талаас нь харуулж өгсдөг, хавхгүй. За. Чамд арши гараа сууч. Аа тийм. Чамд арасаа удаг юм уу? Тэгээд дээрэс нь нөгөө одоо чам уусаа бүгд мэднэ. Одоо байнга одоо YouTube комментээр байнга очиж байгаа, ингэж байгаа. Тэгээд чи ч одоо бас аяг маш олон контент телевизээр гарна, тий? Юм асуух асуулт өгөх юм хөтлөөд байна. Тий, байнга нөгөө дууссан байна. Тэгвэл хүмүүсийн асуудгүй асуултыг нэвтрүүлэгт асууж байгаа асуултыг асуух нь хамгийн зөв байхгүй юу? Зөв үстэй. Зөв шттэ. Өөртөө зөв зөв. За содоны гэртээ юу гэдэг юм одоо? Яг одоо зөндөөхөө асуудаг шттэ энийг аа. Үгүй болоогүй. Дараах нь энэ чинь илтгэл. Аа за за. Аа гэртээ тэгэл
Ямартай ч нэг локдауны үеэр тэгээд хүүхдүүдтэйгээ ямартай ч гоё цагийг өнгөрөөж байна. Хүүхдүүдийн хамгийн хөөрхөн үедээ нь бас байгаа нь. Одоо нэг ааштай юм тэр юм уу даа. Тийм шүү. Чи одоо хэдэн хүүхдтэй лээ? Хоёр охинтой. Манай томчоо одоо нэгдүгээр анги. Аас нэг онлайн хичээл гээд бас аамир юм болж байна тийм дээ. Хичээлийн хэл юм чи. Нэгдүгээр анги. Нэгдүгээр анги. Баг нь яг нэгдүгээр ангийн локдаун хэрэгсэ хэцүү тий. Уншиж яах. Тэг үлгээ одоо л үзэж дуусч байна. Тэг аав ээ чи жоохон юу муутай бол бүүлчихүү тий. Уурна одоо юм хийж өгөхөө тэгэл хийж өгч чадахгүй яг. Гүнээр яг 100 тайлбарлж өгөхөөр урдаас юу гэсэн үг юм. Тэгэхээр ёо амар хэцүү байлээ. Тэг ганц юм биш гэхгүй. Ингээ юус ойлгохгүй болохоор ингээ бүр ингэж яа. Нөгөө нөгөө алин байдаг шүү дээ. Оо тий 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 ингээ. Тин ч шал өөрөө. Ёо амар чи юм шиг шат юм бид гэхээр. Аа ингээ ойлгочтой гэсэн шүү. Тэгтээ манай ангийн биш манай охны ангийн хүүхдүүдийн зарим эцэг эхчүүд бас Мике хааха мартж байна. Мике хааха мартцсан те. Ангийнхын бүх хүүхдүүд үзэж байна. Ангийнхын бүх хүүхдүүд эцэг эхнэр нь хажууд нь суугаад үзэж хат. Оч юм уу мөглөчөд одоо. Уучаараа томоотой суултаа гэдэг гэж. Би бүр хуй хуй хиний аваа на Мике уу. Йоо Мике нээсэн юм уу? Тавайлгаа алей. Чи оролж хичээлээ хийлэг. Эхнэр нь зурж орж ирэв те. Юу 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 их болно. За. Ер нь бол ингэсэн юм байна. Чи чи 10 жил айл суул үлээ. 3 тамир гээд. Хороолын. Хороолын. 3 тамир. Хороолын. Хууч нар одоо шин суул юм уу? Хууч шин шин. Цоошин суул гэсэн юм уу? Би ч бас ч тийм шин дэ орох гоохоо. 2000 онд нэгдэжсэн сургууль. Би ч 2001 онд нэгдсэн шинэлтээ. А тийм үү. Аа шинэл орно гэж. 2000 онд нэг би ч 5 настай байсан. Чи 2000 онд тэгээ нэгдэхээр шууд орсон юм уу? А? Эхний төсөл тийм шүү. Бүү 2001 онд орсон юм байна гэдэг. Бараг л юм байна. Шинэл орно. Шинэл цоо шинэл орно л та. Энд чи 90-р оны дундуур юм байна шүү дээ. Тийм. Тийм үстэй. Тийм зөө. Зөө ч үстэй. Мангар нэг шилжээг нь гэж байгаа тэндээ 10 жил сураад тагсан дөө. Шилцэн гэж илүү л уусан муудна л та. Тэгээд юу ингэх гээд байна л та. За, сугалт сурчээ. Дараа нь тэгээд ер нь багасаа бол ер нь угийн нэг юм хүүхдээс нь одоо юм сахилгагүй ч юм уу эсвэл одоо яадаг ч юм их ярддаг чалчаа. Би бол инээдэг. Инээд би бол тэгдэг. Чи содоо ер нь юу яж чи нэг зодооноос цухтааж гэсэн үү? Тий, ер нь бол тэгэл Ташкент цухтаадаг л юм. Харин цариг нарах. Яг цухтаадаг байрин тий. Цариг нарах цухтаадаг. Гүүгээд цухтааж чадахгүй болохоор юм. Симхи арганууд хий цухтаадаг. Жишээ нь ямар? Одоо найс нар хажууд зодолтоод бариулаад байгаа. Төө би яасан юм? Би зүгээр дүүгээ сурах хичээлээс байхгүй юм. Нэг тиймэрхүү байдал мэтлэр. Тэгээ багасаал айгүйх яриа хөхтэйсэн. Ялангуяа манай эгчнэр ер нь миний комик дээр хүч үзүүлсэн бас яг тэрнтэй холбоотой байх л та. Яг тэгэх юм манай ихчлэн жоохон бах дандаа тэгдэг. За содоо битгий давслаа тэ гэдэг. Тэгээд намайг хинч битгий давслаа тэ гэж загнахгүй бүгд ингээд анхааралтай сонсдог. Ер нь ганцхан талбар байгаа нь одоо stand up comedy юм байна даа гэж одоо. За би ер нь хүснээрээ давсалж ярьж болох газар ер нь хаана вэ гэдэг хайсан л даа. Чичний нэр ингэс айгүй олон ихчтэйсэн гэсэн чинь. Хинчтэй дээ. Буруу ихч. Би бол ер нь боддtiin бодит үзэгчтэй буюу тайзан дээрээс ямар ч урлагийн төрлөөр тайзан дээр гарах бол хэцүү. Аа зурагтаар явах бол амар. Яг гэх юм бол реакшн шууд ирэхгүй шүү. Одоо чинь мажи дуулаа. За дагаад дэше дөргөөр өгөхөд орихгүй байл те. Суугаад байл. Эсвэл содоо жок хийсэн чинь инехгүй байгаад байл чинь ингээд буцаа шууд өөрт нь реакц нэрэн шүү дээ. Зурагтаар бол тэгэхгүй. Зурагтаар бол реакц нь дараа нэрнэ. Би гоё н амар н тэр юм уу? Амар нь. За гурвычдгийн давуу тал юу вэ? Эмэгтэй хүнийг бол гэдэг мэдрэг чадвар болж байгаа амар хөжнө үстэй. Тий, давуу тал гэх юм бол одоо баруун орсон цагаас л одоо суултуураа дийлгүүлж шийдчихсэн тий. Айгу давуу тал болохгүй шүү. Тий. Тэр чинь том болтоо нөгөө байнга ихчлэг мемиг хүм байт нөгөө гарч байгаа юм шүү. Унтдаг үү? Тий. Тэр чинь үний юм шин тэр чинь. Тэгээд тэр чинь миний нэг тийм жок гэдэг шүү. Хэдүү дээр өгдөг тий. Одоо би одоо ингээд 8 мөөмөнд дунд өслөө гэдэг тий. Үндсэн хоёрыг намж өслөө. Үндсэн хоёр талбай дээр байхгүй бол сэлгээний 6 байх гэдэг тий. Аа би тэр хүүхдүүд чинь угаасаа анзаарсаа хэдийн мэлэн шүү дээ. Нөгөө эргэжтэй ч үдэрч тусмаа тий. Ээжийнхээ юг л барьж унтсан. Тэгээд болохгүй ихчээ үл ихчээгаа барьна дээ тий. Тэгээд багаас тэр нөгөө нэг их юм их мэдрээ тань л та тий. Юмных нь юг нь сайн хөгжүүлж өгөөд байна л та тий. Чи болдгоо яг яалтчихгүй одоо 8 дунд өсчээ. Өсөөс. Яг хэд үртлээ? Хөгжүүлж буйнаар гэрээ ажилчтай хийж өсөөгөө тий.
Юу хитнес үртэл мөн бүрэн хий өгч. Би юу? За одоо нилэн л одоо их мөөмөө байсан да. Ер нь тийм наа би чин дайлын баг хөө жоох ирэх тэгэл. Ер нь ирэх талтай баг тийм. За нэг дарж хэлээ л да нэг дөрөвдөөр анги хүртлээл. Дахин дөрөв. Тэгээ дараач дараад одоо. Гэхдээ за дарж ин хэр чин 7. Би яг зарахгүй айлын баг тэгээ аргагүй тийм. Тийм. Тэгтээ өстө буруу хэлсэнгүй. Тийм тийм. Миний дүүч бас тийм. Миний дүүч бас тэрсэн. Тэгэхээр шууд урлагийн талбар руу ороод ирлээ тий. Хаал тогшоод ороод ирлээ. Аа тийм манай яг мөнгөнд төрчлээ тий. Аа тийм. Барьж барьж байгаа. Тэг хийгээд байгаа. Амар амар хорхон. Юу бол талбар талбар юу нэр вэ? Урлагийн талбар юу нэр вэ? Чамд юу хэр тийм гой санагдж байна? Эсвэл хэр хүн санагдж байна? Юу гой сайхан талууд нь юу байна? Эхэндээ бол гой байсан. Одоо мутчих юм яа. Мөнгө болохгүй юм яа. Даахста. Яа хэвчээ. Дороо орж ирж та. Захлаад тоолоо. Аа би ойлгосон. Шинэ жилээр халтур байсангүй. Аа би энэ жилээр. Намаг одоо бол одоо нэг авчих юм уу? Нилийн хэм бодж исэн юм чи сая те. Тэгээ одоо нугасны цээж. За нугасны цээж юмхаар өнөөдөр дүүгээ тайлж байна. Монголынс. Тирьяки чикен. За баярлалаа. Хамгийн сүүлд жангум дээр л одоо хөхөртэй нугас л гэж байна. Энэ энэ төмснө. Баярлалаа. За миний мөдүү чарас та. За яг юу юу ажилла? Яг энэ урлаг яасан гинэ сайн сонго юу байхгүй болоод энэ жил нөгөө юу болоо. Шууд баших юм байна. Шинэ жил байхгүй болоод орлого багассан болохоор жоохон муухай байна гэж хэлэх гэж байсан. Үгүй. За, гоё. За, ихэнхдээ гоё байсан гэсэн шүү дээ. Тийм. Намаг бол одоо ер нь ингээл хараад хад урлагт одоо ингээл хүчин зүтгэж байгаа хүмүүс айгүй олон жилийн ийм юу байгаад байгаа байхгүй юу? Хичээ зүтгэл юм. Тэрнийг бодох юм бол бас ч гайгүй. Би ч одоо 15 онд анхны биш 17 онд анхныхаа Open Mic дээр гарч исэн гэж. 3 жилийн одоо ч одоо 4 жилдээ мэн тий. 4 жилийн дотор тэгвэл мондог үстэй. Ханди ингээ хуцааг нь бодонгууд бас хөөрхөн ингээ богино хоо. Богино хуцаанд бас баажгийн нэг үзүүлсэн байна да. Асуулт байна л да. Идрэгээс асуужсан. Урлаг их зөвлөс шаардсан шүү. Чи яг юу зөвлөс зөвлөө? Хин садаа. Одоо яг нүнцэн мэрэгсэн эзэмшлэл мэрэгчлэл одоо зөвлөсчлөө. Мэрэгчд нь вэ? Би ч бол мосын нөгөө гадаад харилцаа олон улсын харилцаа төгссөн. Хоёр нэг суул юм шүү. Дипломат ч үстэй. Тийм тэгээд одоо манай багш манай багш нар одоо Бэж та. Ихтэй зэйл сууж ин штэй. Өсүүс бас. Бэж. Би нэг жоо ажиллах. Яагаад энэ дипломатчууд ийм нэг сонин царайтай? За чиийс дипломатчдээ уу уу дипломатчдээ дөө. За уу уу дипломатчдээ дөө. Хизээ дипломатчаараа ажиллаг хүмүүсүүд энэ дөө. Дипломатик нэ. За гоё гоё. Жинхэнэ ахт өөр юм дөө ч юм бол. Угаасаа миний хураад үү штэй. Манай багш нар ч бас хурган надад бас найдлага тавьдаг байсан. Юунд дээр хайлтаа тэгэхгүй л одоо остой нэрэ тийм ингээд битгий хаяараа гэдэг ч юм уу тийм. А тийшэлбэл олон улсын харилцаа төгсчүүд манайхан ч амар ингээд олон мэрэгчлэр хөрвүүлж болдог. Тийм ингээд нэг олон улсын худалдаа, олон улсын эдийн засаг тэгэл тагнуулч юм уу ингээд да ба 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 гэд ингээд сурчдаг. Манай багш нар тэгэл нэг чи яг энэ үндсийн угаараа ингээд гадаад харилцаагаараа төгсөөрөө чамд юм байгаа шүү нэтрэ гэл айгүйх олон яадаг байсан. Найдлага тавьдаг байсан. Байна мэнэ хөрвүүлсэн дээ. Тэгэл одоо Тэр асуул олон улсын харилцаа чи юм. Инедми хүмүүстээ сургуул юм аа. Маа сургуулаас ч одоо тойрыг хараа би юу тэгдэг үнэхээр вэ? Биш хичээл ордын маань тийм. Нэг нэг юу тэр чидэн гэдэг хичээл өгдөг үлээ. Бусдын инелэх гэдэг хичээл өгдөг. Ямар ч таш дипломат ястлын хичээл тэр их гой суусан байна. Энэ чигчүү хурууны энэ их харагдаж байна. Суулт тий. Тий. Ингиж ингиж тий. Ань чинь шүмжэн тасаад юм болчих юм аа. Чи дахир дотор нэг муугаа дарамжлал одоо. Ах мэрэгчлийнхаа төлөө бүр шүрмсэн тассан байх шүү дээ энэ ч одоо. Энэ ч одоо тийм юмд орох уу? Групп групптэй гэж ч одоо орох уу? Яах вэ? Яа энэ аягүй юм байна нараа. Яг юм болчих шүү. Нэр юм юм уу? Тий. Ганцаараа юм шиг инэхгүй хост. Шүрмс чи чи түрүүндээ сагсан тоо. Билард милардаар бас үрч үзүүл. Ингиж одоо. Тий. Ингиж одоо. Чи нөгөө сагс тоолно гэдсэн шүү дээ. Ийм л юм болд нь шүү дээ миний дөө. Яа. Сагс дуугаар давсан юм тий. Сагс сууж авсан юм уу? За чи чин юу гэрт нөө би ч яадаг гэртээ бол хөжимтэй төр төрийн хөжим тавьсан тоолоод хэлсэн үү? Дээр хоёр нэг лав хийсэн чи. Тий. Аа. Яс гэнэ? Төр төрийн хөжим тавьчихсан. Бөмбөр. Өөрө тоглоод байна. Гэн бүх төрлийн юм ин тий. Юу асан л та. Тэгээ бүгд нь төгс шээж байна.
оролдож үгүй хайсан юмнууд их байгаа. Яг хуу нөө тог мэдхгүй хүний хажууд бол яг бүгдийг чаддаг юм шиг яг мэддэг хүнийхэн хажууд бол эхлүүлэл хайсан, эхлүүлэл хайсан. Амьд хөгжмийн хамтлагтай байсан юм. А нэр тийм сонсчихсон. Ямар хамтлаг вэ? Шугам гээд. Шугам аа. Манай аав. Стэсэл том рок юм байдаг байхгүй. Тэгэл одоо ингээл ер нь 60 70 80 оны рок хамтлагуудын одоо фэн тий. Тэгээ багасаар тийм хөгжмөнд сонсоод өссөн тийм рок юм үжил тий. Тэгэд яг тэр мөрөгчний юугаараа сонирхлоороо явсараагаал тэгэл хөгжим амар сонирхож эхлэв. Аа бас харангийнхантай найзууд тэгээ харанган бүрүүд ашиглаж бөмбөрчөнд шав ороод зурагчаар ингээд тох та. Үж агчтай шав ороод тэгээд анх бөмбөрчөн болсон юм. Тэгээд бөмбөр тоглолт сурчаад цаашаа хандлагтай олонтой гээд их сургууль руу ороод хамтлаг байгуулад тэгээд бид нар нэг юм бахан Pink Floyd сонсдог гарууд нийлээд хамтлаг байгуул хэдүүл юм бас psychedelic rock-оор тоглож үзээгээд тэгээд тогсон чинь зүгээр л нэг юм яг юм гадны одоо тий одоо нэг юм Монгол ирнэ юм Америкт өссөн юм Asian American хүмүүс гэдэг нь шүү дээ. Яг Монгол гэж хэлээд хэлсэн үед гэхдээ Монгол нэртэй. Яг тэр шиг бид нар бас нэг юм тийм хөгжим тоглоалах аахгүй. Тэгтээ яг Монгол хүмүүс тоглож байгаа ирнэ гадаад хөгжим. Тэг яаж энийг юм гоё юу монголчуу болгох уу гэд. Тэг бид нар юм морио уурчтай болоод тэг ямар ч юм дуучинг инструментал хамтлаг аахгүй юу. Тэг гитарны эффект морио ууранд залгаад тэгээд юм psychedelic тийм post rock-ийг одоо морио уурын тийм аялгуутай нилээл өвнөц болж эхэлж исэн. Тэгсэн чи яг юу тохиолдов тэр хамт? Тэгээ юу тохиолдсон гэж? За. Тэгээжсэн чин мана морин уурч залуу одоо бас Жака гэдэг ютубер бас залуу гэдэг ютубер болсон. Австрид амьддаг. Тэр найзт мэн урилга ирээд гадагш явах болоо. Тий, бүр юм Австрийн тий. Гол амин зүйлс явуулсан шүү дээ. Тий, бүр сурах тийм урилга ирээд. Тэгээд бид нэ одоо чи аим хамгийн амин сүмснээс юм чи. За одоо явдаа гэл тий. Сая хаардныгаа явууллаа шүү дээ. Одоо тэр шиг. Одоо явдаа гэд одоо ингэ явуулаад ард нь одоо PG Tucker Macker нү. Үлдээд үлдээд одоо чи PG Tucker мессеж өгөн тий. PG Tucker. Хэсэг зүтгээд тэгээд одоо хөөсд явахгүй заа. Чи тэгээд PG Tucker чи саяас бас хамт явчих гэдэг үтсэн шүү. Чи хамт явах гэж үзээгүй вэн вэн рүү. Тэгээд хамгийн бахархалтай амин хэм бол манай Jacket-ийнд очиж сураад сурхаасаа гадна бүр Австри Веник сургуульд морин хуурыг бүр бакалаврын эзэмш мэрэгжил рүү бүр ингээд зүтгүүлсээр хагаад баталгаажаад одоо тэнд урлагийн сургуульд нь одоо хэдэн шар гарууд ингээд бүр морин хуурыг эзэмшил эзэмшгээд бүр ингээд тусгай анги бий болсон. Оо за. Тий. Тэгээд амар сонио манай амтлаг тарснаа одоо манай комьюнити нэг бас баска гэж залуу тэр бейс гитарч юм байсан. Манай юби комьюнити гэдэг. Тэр бол яг мэрэгжил нь саунд инженер болсон цаашаага. Нэг саунд инженертэй болсон. Нэг нь брокер болсон тий. Бүр одоо ингээд мондог явж байгаа гадаадд бас нэг нь одоо ингээд венд явж байна. Би комеди нь олцсон. Нэг нь одоо мото спортын улсын хэдуудаг аврах чинь. Бүр ингээд хамтлаг бараг тарсан нь одоо ер нь зүг болж байгаа. Тэр хамтлаг нь яваг энэ зүг болж тээ. Тэр хамтлаг ер нь гэхдээ ер нь яг алах гэж байгаа болцсон юм ер нь тээ. Аа. Чи яг юу юм бэ? Бөмбөрчин байсан. Бөмбөрчин нь. Ярддаг бөмбөрчин. Манахаас хинч ярихгүй. Чи ер чи ер гэдэг. Би тэгээ нөгөө нэг гүн ярих хэрэгтэй болчих шин манах тоглож эхлэх гэж шүү одоо анхаарлаа хандуулаа бөмбөрнийхөө снэйл драмыг хэмжээ нөө снэрийнхээ микийг авч байгаа за одоо эхэллээ шүү гэж хаяна юу гэтээ чиний одоо эхлээ чиний бүхэн чинь ойрхон байж л дэр нуурсан уу ерөөс харбагасаа тийм шурсан байна шүү аа баярлаа урлагийн нөгөө юу айгу ойрхон чамд ингээ бүхэн айгу ойрхон биш аав чи ингээ урлагт ингээ дуртай те дандаа одоо амт хөгжмийн хамтгууд тоолс рок сонсдог те тэг чамд ингээ өргөөсөө нөгөө болохоор А тэгэхээр чи нөгөө хамгийн анх UB comedy ер нь stand up одоо comedian болно гэдэг нь хизэнээс эхэлж мэдчихсэн юм. За ер нь энэ ер нь миний яг үндсэн яг юу юм бэ шүү. Гэхдээ тэр юу мэдчих чаддахгүй байсан эхлээд зүгээр очиод туршиж үзээ тэгээл эхнийх төрөл тажиг авчихсан. Тэгтээ ер нь татраа юу? Яг жоохон бахтаа мдэгүүч гэсэндээ яг энэ үеэс эхэлсэн юм байна да гэдэг үе бол яг нөгөө жоохон бахтаа лагерт байсан үе л дээ. Жоохон бахтаа лагерт энэ амар гоё манай лагерийнхэн бүгд ингээд бүгд Ээж аавгаа ирэхэд гэр орноо цэвэрлэ хоол унднууда хийцэн. Тэгээд ээж аав нар нэ ажилдаа унтаад өнгөд бүгд гарч ирээд шүн цуглаад үүр цайтл ингээд модон дунд юм ярддаг байсан бохоггүй юм дээр. Манай фракц баг 20 30улаа байсан баха. Тэгээд нэг юм дутуу баригдсан байшингийн юм нэг хундаам байдг үзсэн бохоггүй. Тэр хундаам нь дээр ингээд аимшиг юм гаргав яах вэ? Тэр хундаам нь дээр ингээд бүгд суугаад ингээд хөлөөж игээд хундаа маа надаа суухаар ингээд тойрог үүсдэг. Тэр тойргийг одоо ганц хөглөдөг нь одоо би ээж. Тэгээ наа бүр ингэдэг. Би н хотод хоёр хончод хүрээд ирэнгүүт
ингээ машин дагаж лагер хөөтөд гүйлддэг ус шүү дээ. Сото илчлээ. Үнэ арайч алхандээ. Нин хар багаас шинэ оногтой ирсэн. Аа энэ хар багаас сууч яа. Энэ хар багаас өөр юм ер нь энэ ус бас шидэс орсон юм байна. Мэдтсэн үгтэй шүү. За тэгвэл одоо гоё. Гоё асуудал гоорой тийм ээ. Сото. Чиний үзэж байгаа. Үзэж байгаа. Манай үүд бүгд хурцсан. Тас юм хат. Юу вэ? Тас юм хат. Sorry. Хаа энэ ч болох юм аа. Хаа дээр. Хүний бэж болд юм манайха. Зүгээр нэвтрүүлэг авчихсан чи байж байгаа би гачаад хэрэг нэ. Өчтөр ял дахр уу. Цалингийн хоёр ажил гэсэн чи танаач одоо ярих сэдв баригдмал юм байхгүй үстэй гэсэн чи. Хамгийн зөүлөтэй штэ ахын дөө. Тэг юус аста хамгийн чи юу л тооч ярьж байна. Чи хэвээ анхныхаа шүнээс хавлаад бүгд нь ярьж байна. За яахан бэ? Тэгэхээр чи зөвөө ярь болчих штэ мөрөө. Хөө чи энэ юу тууртай байна? Хөөе. За ингэ. Би чанс юм асах гэдэг. За. Ярьж явах юм шууд ингэ. Яриа явж болно штэ юм зү. Чиний яг одоо ингэ нэг ингэ ягаад гэдэг штэ. Одоо нэг яриа чадвар шүү дээ. Чи өөртөө ч ингэдэг аюугаа яриа шүү дээ. За. Энэ юу н охин харахад юу хэр төхөмтэй байдаг вэ? Чиний амар амар чухал хэрэгсэл болж ирсэн үү? Зүгээр миний хариултыг сонсохгүй манай эхнэрийн гараа харчих юм уу? Аа. Уу. Бид төр хоёр насны зөрүүтэй зөө юм. Ингээ манай эхнэр хөхүүл ингээ хоёр хүүхдээ жоохон чухал юм уу? Дүү юм уу ах? Ахын шүү дээ. Ахын юм уу? За. Тэгсэн чинь манай хүн ингээ хоёр хөл хөдөмгтэн ойр яг дурчихгүй юу? Тин чи сая яаж би бүр амар өрөвдөлттэй нэг юм мэдээ өмш та. Одоо надаар мэдээ ийч бүр сүүл рүүгээ. За. Эе шинэ жилдэр гэрийнхэнтэйгээ ахуйсан зургатай явснаа. Содхоо нялх амрахтай гач гш. Би одоо хиддтэй олчоод нялх амрахтай болчих вэ чад. Бүр арай огоо үзтий. Тэр мэдээний сайт бүр надаар гарчсан зойо. Өнөөдөр бас нэг мэдээ ийцэн гэсэн. Би нөөс сэрчмаа гихтэй жоох мох тахсан зургатай нэг юм минетэ пост хийсэн санхны хайр минь нэр минь гээд нэг жоох жоок хийсэн юм шиг. Анхны хайр дуучин сэрчмаад хаягдсан сэтгэл готролд орсон өсвөр насны хүү хин бэ? Аа би хажууд нь 12 настай зург мор. Тэр хүмүүс бараг содоо юм биш үү гэж бодсон юм. Йоош. Өөш гихтэй наа чи ямар заах юм бэ те? Гүн сонин богоо. Тэ тэр ингэдэм юм биш үү? Чиний нэг хардах байдал нэг 50 таа юм шиг харагдаад. Тэгээ чамаа нэл хамрагтай мэй гэж байгаа андуурад юм шүү. Чи эдэд хэлэхгүй бол гүн чи дураад улам л хөөгчих царайтай болоод байгаа үстэй би энэ чуул нь ингээд нүд мүд нь гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгээ дурхаар нүд гарч ич юм те. Тэгтээ өште яг ийм байдаг гэж байна шүү дээ. Тэгээ яг ийм хөгшин харагдах ч юм би тэгтээ нөх хөгшин биш лээ. Яах вэ? Тэр мэдээ юм. Тэгээ эндээ ингээд мөнгө гацчихдаг гинэ. За. Одоо яг тань шиг. Аяг насан дээр. Тэгээ намайг жоохон багталтай ийм хүн байсан одоо яг ийм байгаа л байгаа байхгүй юу? Одоо бас өгч бас ийм болох л багчаа. Чи тэгээ яг энэ дээрээ яг энэг ирээл одоо чи гэж бодоод байгаа юм тий. Юу нэ тий бодчих юм. Бодлоор болох ч юм уу тий. За одоо нөгөө ч ороод байгаа юм тий. Бид нар чамаг хүлээхгүй л тий. Манайх бол нөгөө бичлэг монтаж уушуул явж идэг болохоор ойлгоорой. Би бүр явчих юм. За жоохон байж. За содоо юм мэд чи юм. За содоо юм мэд. Миний дээрээс юм л идэрэ. Угас миний дүүстэй сайн юм дидэж байгаа. Орой шатаачих юм чинь те. Манай дээр нэвтрүүлэг гол болохыг мэднэ шүү дээ. За, хүслээрэд тэр зочин төлбөр төлдөг тийм юм шүү дээ. Йоо. Надад хийгээд чи. Наас нэг яваад чи. Маа соли. За, тэг энэ соли. За, энэ санаа чи соли. За. Тэнийн би. Миний дүү сайн дээр. Би бас нэг гоё юм сонирхсан. Сайн нөгөө нэгэнд комеди гэснээс. Э гоё нэг сонирхолтой юм яри. Ингэсэн л дээ. Ах комедид очсон нь амар сонирм байхгүй. Тэр баскгээ одоо хамт YouTube комедид байж байгаа нэгцтэй хамт ингээл үзэж эхэлсэн байхгүй юу? Хамгийн анх одоо хар төгөөмөө амраа амраа энэ бичлэгийг өдрийн өдрийн бичлэгийг үзэл анхны Big Show-ны шоуг Innovation-ээр үзчихэл. Тэгэл астай гоё гоос юм аас тэгэл манай соёлын нэг иш ач үзэх үзтгөлхүү гэл ярьдөөс. Тэг ярьжгаад амар сонины нэг юм хувь тохиолчих юм уу нэг юм байгаад байхгүй. Тэр нь яасан одоо нэг хипхоп лоочсон гэдэг групп ба Тэг. Энэ лаачхсных наав ингээ нэг нэгээрээ дамжуулаа яваад байгаа юм шиг санагддаг аахгүй юу? Яг уу яг рэп хийдгүү яг бүлгэмд нь байдаг хонгор гэд манай найз үдэлт их сургуул юм. Тэмээс үдэлт баг. Би тэр амирсан найзууд. Тэг гар чи манаксд круувыг мэдхүү манакруу гэл өдр болгоо ярьдаг. Тэг яжсэн наа найз өөрөө гадагшаа охор олцоод энэ манай круу найз гэл ингээ найз наав нэг хүнд үлдээж байгаа аахгүй тий. Тэр нь одоо мөс эдийн засгийн хажууд яг нэг сургуул юм. Жахуу байгаа аахгүй рэпер фла гэ залуу байгаа тий. Тэгээ жахаа хөтөл үстэй хэсэг нэ. Яас л яваас явж ирсэн аа. Өнөө клипний зураг авалт болж байна.
чи ийшээ хурч ирээд нэг ороод тагч. Гэтэ яваад очисон чинь нэг 5-аар 20,000 гэдэг. Тэрний яг клипиг ингээ хийжсэн байхгүй. Тэ яг байжсэн чинь бата тэн дээр зогсож байгаа байхгүй. Бата ингэжсэн. За за одоо маань ингээ заавал. Маань чам юм. Им аа най заамир бас ингээ алиа штэ. Та хоёр ингээ уулзал танилцаач гэдгсэн чинь бата өө чи тэгвэл нэгтэн өдөр маань open mic дээр хүрээд ирлээ. Оо за тгий гэдэг. Тэгэд нэгтэн өдөр open mic дээр явчихсан чинь ялаад. Тэг ялаад баг хөөхөн тэр өдрийн такс гэдэг 60 тэмээ төр хожчихсон шүү. Тэгснэ ингээ хүч амар уран. Аа чи тэрнээс ихлээл мөнгө олж байгаа уран шүү дээ. Хүүе ч одоо 60,000 төгрөөс эхэлсэн юм шүү дээ. Тин хин ч намайг битээ давслаад бай гэсэнгүү гэдэг. Тэг бүр мөнгө өгч ингээд хөөх гэл. Тэг хоёр төрүүлээд дараач их нэг дахиж төрүүлээд гурав дахь төр нь яваад атсан ч амарч хөө гарч ирч байгаа хаа. Яа. Би амар ихтэй. За за өнөөдөр нэг юм их юм ярьчихлаа алчин та гэд яг яваад орсон чинь амарчин тэр өдөр бүр алдсан хөөх. Амарчин гинэг алдартай жоох гэдэг. Шоо ч гэдэг хөөхгүй. Тэрийг сонсчихсэн юм шүү. Өөртөө би одоо хүний юм яриж байгаа. Өөртөө дараа тэр эл бэри тогт энэ хэрэг. Чи тэрнийг нэг яриад өгөөч. Шоо ч гэдэг хөөхгүй. Тэр нь бүр өөртөө заал нураагаад тэгээ цаадах чинь төрүүлээд би дараад л өртөнд дахиад ууранда амар ихэн бэлдээ очисон чинь дахиж хожигдоод ингээ амарчин байна хоёр. Шууд батлаад эхэлж байгаа хөөхгүй. Хоёр хоёр болоод гэсэн баа. Тэлцтэй нэр ингээл арахгүй угасаал бүтээн шууд хооронд ингээл өсөж ийн илт бааж юм шиг ингээл за за өнөөдөр угасаал сотой маамж хоёрын нэг нь дийлэн дээр гэдэг ч юм уу тий. Аа тий. Чи зөв амарч жоо дургүй юу? Үгүй шүү дээ. Менэж чи цаана цаана гоё. А цаана ана юм уу хачиж байгаа юм уу? Наана муухай байна тий. Наана ёо. Яа яа. Наана дургүй мэн тий. Үгүй үгүй ингээл ярьж байгаа байтал чи амарч хүү үлдэх байхгүй юу? Аа. Эний тий байна. Өсөлтсөн гэдэг тий. Open mic хүртэл өсөлтөгч байсан л да. Тэгээ нөгөө хоёулаа юу болоод ирж байгаа юм чи? Үндсэн нөгөө гишүүн болоод хоёулаа хамт нэг шоу аврах одоо даалгавартай байвал яах вэ? Сотоо хөлөөрөө араас нь тэр гарна шүү гэдэг ч юм уу. Ингэнгүүт ингэнгүүт ингээд нэг нэгнийхээ урд гарч өгч ингэж. Хөөш панчаны хийж өгдөг ч юм уу те. Тэгээд эхлэнгүүт чинь тэр өрсөлтөн гэдэг юм чинь байха болж байгаа юм. Биш тэгээ та хоёр ингэх гээд байхгүй. Та хоёр яг open mic хийдэг дуудаг аврах юм бэ. Аа. Аа. Тэр өөрсдөө. Ваа, мен гоор 15 6 7 байгаах шүү. Нийлээд үү? Нэг нь л. Нэг нь 15 6 дуудаг аврага. Цаадах чаг нарийн тоо санаж байгаа хаа. Аа, ямар тач бит хоёрыг ч одоо нөгөө нэг өөрсдөг нөгөө дөвлөгдөг гэсэн шүү. Тэр их одоо comedy-гийн бат эрдэнэ авар мөнх бат аврах гэдэг юм шүү. Биш тэгээ 15 6 хэрчиж сайн дүр авцсан юм шүү. Таксаса. Оо, эсвэл comedy-гийн буйнд их юм олж байгаа. Тий, тэгэхээр харин за тэгж за ингэ эхэлж тэгээд нөгөө панчан гэсэн шүү. Тэгвэл нөгөө бяцхан юмны жижиг нөгөө юу үүсэх үү? За би ингээд гарна чи гарна гэдэг. Гүй гүй би амаржигийн дараа гарнаа. Гүй би амаржигийн өмнө гараад тахтай яа. Би одоо юу юм байх вэ? Панчаа юм. Эсвэл амаржин. Аа за одоо та надад сотоо гарах л та. Наач бол жоохон шүү ядаж насраач гэсэн дэрэг. Тэг тийм байхгүй юу? Аа нэг Шуудэр яа. Нэг хэсэг болвол нэг байж байгаа хэрэг нэг юм. Одоо манайхас жишээлбэл яг одоогийн байдлаар хуваар гаргадаг хүн байгаа бохоо. Тэр хуваарыг хэн ч зөрчихгүй. Аа хэсэг ингэж явж байгаа замгардаг бохоо. Нэг нь одоо хэвэл нөгөөдөл нь басчих эхлэв. Тэгээ нэг сар тгээ явчих юм бол бүр замгарчдаг. Тгээ эхлэнгүүт нь яг тэр үед нь зогсоогоод ер нь болдог л та. Манайх бол тийм нэг амар урт хойно гарлаа. Хамгийн ардчилсан одоо тий. Одоо ирэмб дараа дарамт шахалт одоо тийм юмгүйл энийг бид нар хүчээр бас нэг юм андерграунд урлаг шиг юм энэсээ хол байлах гэж үздэг юм. Ирэмб дараа гэдэг юм уу байх. Тэгээ дотроо боддог юм уу? Гэхдээ дотроо хүнчгүй харин би асуух. Би асуух гэдэг. Бата яга дандаа чиний хойно гараад байт. Аа ядрагатай. Хамгийн ихэнд гарах хэцүү заяа. Би зөвөр амар гоём. Хамгийн ихэнд гарах хэцүү, хамгийн сүулт гарах хэцүү байхгүй. Сүулт бол алхсан байх хүмүүс. Хамгийн сүулт болохоор хүн инээдэндээ амар чанартай материалтай л байхгүй бол хүмүүс нөгөө нэг хитрхи удаа явахаар ядарсан. Тэгээд комеди бас пиво ууж үздэг урлаг тий. Тэгэхгүй зарим нь ингээд нэг шилэн тавьчаад нөгөөдгөө хуваагаа ууцсан ингээд гарж ирэнгүүт ингээд энэ юм бэ гэсэн суучдаг. Бас тэгэж бас жоохон буурам шүү юм аа. Тэгэхээр би ер нь бол жоохон айдаг ихэн сүулт гарах та. Ер нь одоо ч гэсэн ихнийг бол амгийн риск тий. Та бас тайсны айц байдаг уу? Одоо ч гэсэн. Тайсна ч юу гэж ахвтай миний дөө. Яг го чиний сэндэр айдл чинь болоно тайснаас айх. Чи надад 20 жил хийгээд үз заяа солоо. Тэгэхээр айх нуугүй үзээрэй. Тэгээр тэр асуултанд өөрөө 16 жилийн дараа хариу өгч. Тийм байна. Яг энэний дор коммент бичээ. Чи тайснаас айх уу та? За за айх байна. Чи чинь яг айм шиг үрч юм сайн мэрчлээ сайн. Гэхдээ гайгүй байна уу? Нэг юм 15 жил. За би нэг юм бас 15 жил хийж байна одоо. Чи 15 дахь жилдээ.
эфирээ сайжид гэж асууж байгаас ялгаа авахгүй байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Юмас чадахгүй шүү. Болоогүй шүү дээ миний дөө. Дөрвөн жил 3 жил гэрэн дээр явж байна уу? Харин тийм. Тэг болоогүй. Чи ч угаасаа панчаа л да. Харин тийм шүү. Юу нэг тийм. Энд панчаагүй шүү дээ. Заавал муу хүн хийдэг. Үгүй биш биш биш. Айгуу зүв панчаач айгуу чухал. Чи ихтэй манай содоо бол яг го бид нар айгуу их элдэм зорлцдог. Зараа содоочдын аймар тийм тийм урайлах бүх зүйлийг гоо хүлээж авдаг айгуу мундаг л та. Бид нар сайн нэг бас нэг ганжинжоор бас содоо бас дуудаад манай содооч эхлүүлдэг шүү манай ганжинжоо. Тийм шүү. Ганжинжоо. Ганжинж гоё сэтгэл өгслөө бааж. Ганжинжоо дээр өстой юм басна нөхөө. Бид нар 6 цаг төчлөө. Аа тийм шүү. Оо тийм шүү. Бид нар 6 цаг төчсөд тэсэн чинь бүжгчэн овчуудын ихлэ бичгийн аваа тийгэл хүлээлгээл сүлээлгээл сүлээлгээл бид нар баг өсвөрлөлт хүлээв үү тийм цээчэн дээр үснэ арчаал хүлээгээл тэсэн чинь манай комеди гид төрүүлж ирчээд хүлээдсэн мөхгүй хамгийн их ирчээд тий тэгсэн тэгсэн тэгэд яалаа тэсэн чинь дараа нь бид нар орсон юм за бид нар нэг бидний годохгүй нэг сагс макс тоглож байл энэ тэр нэг тэсэн чинь тэрний дараа та нар шөнийн 12-т эхэллээ нэ 12-т хэд хүртэл явлаа 4 5 хүртэл тийм тэгээ 5 хүртэл баачаа тэр үгэн зэвэн штэ Хэдэг дуусгуулт гэсэн чинь эмс их цаанаас нь заа 2 моёргээ дуусчихвал үдээ гэсэн чинь 23 гэсэн үгтэй бааж ахаар 3 ч тэгээ 4 дэх үдээ гэсэн үгтэй за 4 ч бараг л 5 гэсэн үгтэй тэгснэ нэрээ 5 цаг тавснаа бааж ахаа хэлсэн үнэн байна гэж нөө чи нэг 40 50 клипэн тоглосны дараа нэг хэдэн тэгтэл хэд дуусах мэддик болчихсон юм аа хамгийн амар нь чинь 26 цагт ирчээд өглөө 5 хүртэл байчаад зарим нь бүр ингээд дүрсээ ч гаргаагүй шүү дээ Содоч юм уу иклүүлчихэж байгаа. Юу бол азтай байх вэ? Томоос том гараад явж байгаа юм тийм. Иклүүлчихэж байгаа. Содо яг таарад байгаа байхгүй юу? Тийм. Төгөө чи бид нартай хамт зогсоо гарчиж байгаа байхгүй юу? Тийм. Тэрг бол гарахгүй байсан. Гангуул гангуул бүх долоогоор гарчиж байгаа. Тийм. Бүх юм ханаун хин ууйд нэг амраа амраа. Мөхөө шидэж хин хин чи баг гарахгүй байхгүй юу? Тийм. Тэр ч бас чанга хөдлөм рүүлээ. Тэгээ бүтэн баг нэг сүндөө бүр 20 цаг баг тэнд байж байгаа тийм. Тийм. 20 цаг төвшл. Амар амар. 20 цаг л та. Масаа нэг канон. Канонд бас ингээд өсөгч үзлээ. Бас хэцүү юм байна ёо. Тэ кино дээр амар ч ус. Цаг нааргу. Тэгэд би нэг юм бүр ингээд энэ айгүй хөөцт юм билээ та хоёр. Би бүр нэг юм хэлмээ санагдлаа одоо. Кино группийн хаал хийдэг хүмүүс одоо энэ. Одоо тэр нэг юм буржгар гоймонтой уурах гэж одоо энэ. Кино урлагийнхны одоо ил хэсийн хүлгээ болооч. Тэр нэг нь идчихэж байгаа юм байна. Махнуудын түүж идсэн нь ингээд баг 50-ын тор дүүрэн буржгар юм гойм хаягдчихж байгаа байхгүй юу? Тэ. Тэ. Арай өөр хоол идмээр байх гэсэн чинь нөгөө хоол нь юм өнгийн гойм болоод байна. Чи арай өөр л байгаа үстэй ч гэсэн. Арай өөр л байгаа үстэй гэдэг. Йоо. Тэгэд бодлоо ингээд яагаад гадна ингээд өөр кино урлагуд ингээд өөр орныхын ингээд яг цаг нартаа бөмбөм манайхан яагаад ингээд зүтгүүд ингээд бүх юмний ард мөнгөл өгдөг юм бэ тий? Тэ. Бүх төр юмдаа амжуулах гэж л одоо. Сая тэр юг хэдэн оног өсчихэд ингэж хямраад байгаа юм. Киног би ч нэг ангаахын алдартнууд гээд за тоосон сүмризмтэй бас хэв бид кино байсан дээр. Тэрний 2 дугаар сизн сая намарч байгаа нь үтсэн бохоо. Аа кино. Аваад байсан тий. Тэг хамгийн амар нь авж авчаад киногоо үзэнгүүд нэг анги нэм 20 минут зэнэ тохирч ямар үнийг санагддаг юм би тий. Үе юуе гэдэг хүмүүс доорно. Бидний хийсэн чинь хүмүүс доорно яа ямар муухай богинох юм бэ? Яашаал тэнэг болсон бэ мэн гэдэг коммент уншихаар юу яриад байгаа бэ гэж хэдэн саг уусан шүү дээ. Чи буржгар гоом идэж үзээ юу. Чи боди ч өнгө өнгө хийчих юм уу? Нөгөө өнгө нь ходоод нь толилдоод нэг сони өнгө юм гарч юм гарч ирж байна дээ. Я цаг суур өнгөнүүдтэй энэ тийм шиг холддог холдохоор ногоон шармар тийм шүү дээ тэр хоол яг өдөр бол ичсэн юм өнгөний дөө өгөөд ээ яг яалч өгөөд ээ өдөр өдөр болгон чаашаа энэ тийм өдөр бол батараа хойны өнөг тийм батараа бол ирнэ тэр өдөр гамын бүр үгүй ятцсан шүү дээ тийм чамууд дэлгүүр л очоод гэрээ чим хөөшөд энэ гойм гавг өч бүр гээд зайлх юм дээ би нөө талбай дээр 3 эсрэг 3 9 хоног хөдөлчөөд нөө орсон чинь лагерлгой ирж очижсэн баг. Ороодсэн чинь манай дүүнер яг тийм алба бөмбөгөөр тоглож исэн чинь би бүр уур үзсэн. Наа бөмбөгөө талтгий. Тэгээ зүгээр тэр гарга хар бөмбөгөөр тоглох гэдэг би надад чи хармааргүй байна. Чи шиг нэг гоёмтой хоол хийв яг боочих юм байна. Яг натураас орж ирээд нэг хит ончод орсон чинь гэрчээ буржуур гоёмөр хоол хийв чи яг. Алах юм байна л да. Харин. Тэр ингээ гоёмдэр ахах хэрэгтэй байна бүүнерөө тийм үү? Ядаж нэг тэр нэг арай өөр болгоод бутаа мутаа тэр нэг бүх юм нэг арай өөр болгож болох юм байна тий. Тэгээ амар юм. Дундаа нөхтэй мөхтэй. Хүн бүчээр ажил хийж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд тэгээ тэр хүмүүс ч одоо унтаж амраад одоо ингээд
амар гоё ингээд хийж штэ. Би бол одоо кино урлагт хөрөнгө оруулдаг хүмүүстэй продюсерууд одоо энэ хүмүүсийг энэ бажтай ингээд гоё нэмээд те энэ яагаад одоо ингээд би яахгүй байхгүй зөвхөн ингээд гэрэл зураг авалт бүх юмдаа амар их мөнгө зарж анхаарал хандуулж байгаа юм нэ. Тэр хүмүүсийнхээ ажлын одоо итвэх тэр бүтээмжтэй байдлыг нь яда хадгалал гоё хоол идэл араас нь ганц гоё кофе уучвал ингээд сэргэн штэ. Тэгээд яа тийм юмдаа асуух гоё анхаар. Тэр нь тэр ингээд юу шүү гоё бүтээмжтэй байгаасаа гэж байна. Тэр нь бас мөнгө зөөрөхтэй холбоотой биш юм. Яа тийм бол киноныхаа төсвийг за тэр хоол унд нөө бусад нөгөө нэг юм хэрэглээний зүйлсийг багаар тавьчих байгаа байхгүй. Тэрнээс өөр илүү төсөх юм бол илүү төсөх болонд болцоо байхад хэмнэлт гэж хараад байгаа байхгүй. Найлц салбарт. Тийм биз дээ. Хоолн дээр хэмнэх гээд байгаа юм тийм. Тэр нь чинь тэгээд ажлын бүтээмжнээсээ давхар хасагдана гэдгийг ойлгохгүй байхгүй. Манай содод ингээд гоё хоолгууд бол энийг л юм тийм. Тэгэнгүүтээ энийг ганц ам таглалдаг ганц үг нь угаасаа кино урлаг хийцүү. Ингээд. Урлаг болгоноос хамгийн хэцүү нь кино урлаг гэдэг үг шүү дээ. Бид нар амархан болгож бас чадна шүү дээ тий. Амархан болгох юмыг нь бас хийе л дээ. За энэ хүн бол ахиж хийдэж кино тоглох урлаг юм уу? Юу нь бол хямарж байгаа юм. Тэр киноноос гарч иж. За нэг урлаг чинь ихэнх гоё юус одоо жоохон сонирн болгоё одоо ойлгож байна. Тий сонирн болсон. Сайн зэр юугаа хийдэг оног хүцэн. Шинэ жилийн хаа. 4 оног хүцэн тэр нэг. 4 оног хүцтэй яг 10 цаг үнцсэн шүү дээ. Бас чанга байсан. Харин тийм шүү дээ тий. Тийм л дээ. Юу ч юм хаа. Тэгээ цаг 30 минут. Тийм дээр үед нөгөө зүгээр сандаа би нөгөө дээр урд нэрсэн ярьжсэн шүү дээ. Нөгөө ер нь клип авах чинь бас нэг жижигэн одоо 5 минутын кино шүү дээ жижиг. За юу аягүй хэцүүд гэхгүй нөгөө маань хүмүүс ойлгодгүй. Эцсийн бүтээлийг харчаад манайхан чинь ингээл тэнгуүд шууд муулд шүү дээ. Аа энэ яа болчих. Оо ингэч тэнд хичнээн хүн хөдлөмөр орж те. Йоо тэр бол аимшгт байхгүй. Тэр одоо би сандын одоо хэзээч марцдаггүй. Би дээр нь ярьжсэн баг тэр. Кино үйлдвэрийн тэр нэг хүүтэн зал үү гэсэн. Яа тэр бол өвөл гадаа гарч ирээд дулаацдаг гэсэн. Өвөл гадаа гарч дулаацдаг гэсэн. Тийм үү дээ. Йоо. Тэгэл зүгээр гэдэг. Кино үйлдвэр одоо ч сайн байгаа үү дээ. Хэцүү. Тэр одоо тэр зал одоо би ингээд гоо яа хувьчлахгүй байгаа юм тэр нэг. Тэг хувьчлаад одоо ингээд миний Hollywood хийвэл хийхэр байгаа хөх тэнд. Тэгэд ингээд хан туурх нь ингээд цуураад орцсон бод 0 байна уу гэсэн чинь байхгүй шүү дээ. Буцаа боловсруулах үзрөө ингээд зам гарч 0 орж очих жишээтэй тийм. А тэгэхээр манайхан жоохон хөгжүүлэлтөө засан байсан. Гайгүй. Гэтэ гайгүй болохгүй л гэдэг. Гайгүй болоо л байгаа л гэдэг. Би бол нөгөө юунд айгүй найдаж байгаа гэхээр шин залуучууд нь бол маш гоё мундаг продакшнуд хийж байна. Гоё гоё юунууд хийж байна. Одоо чинь фантастик ч юм уу те. Тэд нар бол чадчихжээ шүү дээ. Бүх юм гоё ойлгож чадчихжээ. Хэд найзууд нийлээд бүх юм. Тэгэхээр нөгөө бүгд тэрийг яг тэрд нэг жишг гаргачихвал стандарт гаргачихвал тэр чинь стандартын дагуу бүгд тэрийг ажиллаа те гоё болчих байх гэж бодоод. Яг нь жишг чухал байна. Жишг чухал. Тэгэхгүй нөгөө нэгэн тэнцээ кэрлээд байхад нөгөө тэнцээ мөн гоё мөнгөөр зодод яваад ичих болохгүй шүү дээ. Тэгэхээр угаасаа нөгөөх нь дээр айлхын кэрлэх хэрэгтэй. Тэгэхээр одоо тайшралтаас одоо. Одоо гоё мөнгө. Гэхдээ чи ахад кино тоглох юм бол эхлээд нь хоолыг асуух юм биш үү? Гэрээ гэрээ хийхгүй байж ганц юм асуучих. Буржуй гоё юм байна. Буржуй гоё юм байна. Багаг уу тоглохгүй байхгүй гэж болно зү? Тэгээд би нэ яа дим яриад байгаа гэхээр бас нэг жоохон рекламын юм хийчихв. Аа тий. Тэгээ юу хаагаад би бас энэ төрлийн бизнес руу орох гээд юу нэ? Бочин гомны юм уу? Миний дээ бочин гомгийн бизнес руу орох юм бол буруу төч юм миний дээ. Өөр юутай болж байгаа? Медиа студ барьж байгаа. Одоо нийт талбай хэмжээ нь бараг 1000 м квадрат тэгээд 350 тэр чигтэй юм том 7 м өндөртэй юм зураг авалтын талбай нэ. Улаан цагаан хантай ногоон хантай. Тэгээд доороо дуу бичлэгийн студ нь байна, үзлэгийн өрөө нь байна, өнгө тавилтын өрөө нь байна. Тэгээд уран бүтээлчтэй амарч байрлах өрөө. Тэгээд та хүн яг үндэ тийм нөхцөл байдлын 20 минут унтаа босоод ирэхээр үнэн гоё болдог тий. Наад нэг жижигэн nap zone-ыг хүртэл хийж байгаа. Тэгвэл гоё тий. Тий. Сайн одоо уран бүтээл буруу сонсогдож байна. Үзлэгийн өрөө гэхэр чинь нөгөө хүмүүс кино үздэг гэж ойлгохгүй шүү. Үзлэгийн хэр юу үзүүлэх гэж юм бол айгүй буруу сонсогдож шүү. Тэр нь одоо яг хаа бидний нөгөө нэг хийсэн юм нь уран бүтээлч одоо яг эцсийн байдлаар үзэх хэрэггүй тий. Яг дууралтын дээр нь мэрэгжлийн дэлгэцэн дээр нь мэрэгжлийн проектортой яг театрт ингэж миний кино гарна гэдэг юмыг үзэн. А дээрэс нь нөгөө нэг кинонууд чинь гарахаас өмнө нөгөө нэг бахан хүмүүс авчиж яагаад зарж болдог те. Зардлаа шүү тэгээч чи болно. Одоо ийм кино театрт. Энэ нэг тийм студ барьж байгааг нь сонсоод үзсэн. Тэсн чинь чамтай холбоотой байсан. Тий. Хаана юм бэ? Арцтын аманд. Арцтын аманд. Тий. Тэгээд одоо суурнасаа дэшээ гараад нэг давхарлогоо ороод зогссон байгаа. Одоо тэгээд дулаахаар буцаад баяр таа. Тэгээд 21 онд дотор цэлэн гэж бүжгсаар гаад нэг 22 онд л нээх бох гэж бодод байна. Чи ер нь одоо яг халин дээр илүү төлхөө ер нь ажиллана гэж боддог одоо чинь. Эн дээрээ л төлхөө ажиллана гэж боддог. Эн дээрээ. Тий. Тэгээд энэ ажиллахаар нөгөө үндс нь нөгөө
чиний нөгөө мэрэгжил нөгөө ажил сонирхолчин яг явах бол хэр одоо энэ дээрээ би яг жинхэнэ нөгөө мэрэгчлэрээ би ажиллана гэж бодод байхгүй. Би зөвхөн энийг энэ студиг Монголд ажилуулахтай биш одоо би бас дахиад гадагшаага бас ингээд хандмаар байна те гадаад уран бүтээлчдийгээ бас зуучлалч ингээд гаргамаар байна уу хиймээр байна. А бас зөвхөн манай монгол шиг нэг газар түрээсэлчиж өнөөдөр гээс амжуулчих гэдэг юм зөвхөн манай монголд л байдаг те энэ өөр орнууд руу хахаар энэ зураг авалт юм чин бүтэн ингээд нэг хоёр жилээр энэ төлөвлөгөөтэй байдаг те тэнгууд манай бас монгол руу нөгөө нэг энэ хятад солонгос япон ойр хөрш орнуудаас энэ зураг авалт маалтаар хурж ирэхтэй те энд авсан төрсөн шууд эндээ боловсруулаад яг амар сонирхолтой байдаг данч нөхцөл байдал нь байдгүй те ийм юм шилтгаанууд бол те энэ дээрээ санаа төрөөд ер нь бол юм жижиг юм миний холливуудыг хийчүүл юм яа гэх ингэж удаад те ингээд юм босгоод байж эхэлж байгаа байхгүй. Тэгээд би нэг энэ дээр бол гадаад харилцаагаа яг жинхэнэ би өөрөө мэрэгсэн эзэмшлээ төрөөс хойш буруу яриад эзэмшсэн мэрэгчлээ. Ингээд бас хөрх. За одоо ингээд нэвтрүүл мөр ингээд байна. Амар тийм юу болоод байна. Офишл бол. Айгүй офишл бол бид нар ингээд оо ер нь бол ингээд ингээд тийм байх хэрэггүй юм уу те. Байхгүй. Хамаагүй байх хэрэгтэй. Чи тэгсэн чинь яагаад тэний юм дүүч хараа. Нэг шал өөр өөр юм авч чаал. Содог нэг зураг байдаг шв. Би чиний пул бой олмоор байна гэдэг. За. Алексийн степс цаатер тий. За баярлаа. Энэ болоог ууд яаж ч болоог. Тийм байна. Өөртөө болоог юм байна. Рук ялтаа. Рук ялтаа баян гараа. Тийм байна. Дуум уу. Яг энэ чи рук ялтаа. Hall of Fame-руудын гарч явд юм уу? Аа. Зогсоож байгаа гарч явд юм байна. Тэгээ яг ингээд болоог ууд мэддэг байхгүй. Тийм. Тэгээ нэтүүл нэтүүлд орж сураг байна л да. Уцуурцыг унтраах хэрэгтэй ч гэдэг юм уу тий. Маа тэр тоглолтыг үзсэн юу гоо яриач л соо. Тэр чинь бас LeBron-ы тоглолтыг үзсэн Lakers Staples Center-д орногдож бас л ер нь бол аль солийн Монголын менежт бол мөрөдлөж штийм зү. Бастал үлгэрийн байсан. Америкт хэсэг очичоод амар сонирн байсан штт. Шүн оройо сагс гараадсэн чинь. Юу болоод байна гээд. Юу гараад байна гээд чи насаараа өглөө үтцсэн юм чинь. Үний юу байгаа юм чи. Чи сагс үзэхгүй мөс гайхаа яшиг. Өглөө босоод ухраагаад үзье. Тэр нь жоохон үгүй юм байлээ. Тэр нь арай хэвтэх юм байлээ энэ төрөө. Тэгээд тэр ачаал бүр спүүстэй хэлсэн тоглолт нь байсан. Тэгээд хоцсон хоцсон. Хоцсон шүү дээ. Бүр ингээд ийм purple yellow ийм солиут ийм цаасан солиут бууда доор нь ингээд зогсч мөгссөн шүү дээ. Тэгээд амар олон хоногийн өмнө плит захиадсан байсан болохоор бас хөрхэн гайгүй нэг судлын нэг 250-60-аар авсан. Тэгээ яг өмнөх өдөр нь хүрээд ирсэн чинь бүр 2-3000 болсон байсан яг зэрэгэлдэх судлаад. Тэгээ яг нөгөө нэг шийдний ард суудсан болохоор нөхдүүдийг ойроос харсан чинь бүр ёо бүр хоёр рондо хүртэл ямар өндөр юм бэ гэж бодсон. Ямар аамар юм бэ гэдэг. Маки цаки чи слендер мен шиг хугарч гадаг. Би бүр ямар аа. Тэг ийм хүн одоо контакт аваа хугарчвал яана гэж бодож модоо. Тэгээд ийм юм нүддэг юм тараагаад өгцөн тэгээ урдаас ингээ олтри шидэж мэдчихэж байгаа юм чинь тэ. Аа, Маркус! Маркус! Маркус алдсан чи хажуулт ба. I did this. Тэ нөгөөх нь you're good. Yeah, I did it every time in Mongolia. It's normal to me. За, юу юу? Аа, ингэж байна л та. Аа, түрүү ярьжсэн шүү дээ. 10 жил. За, дараа нь тэгээд их суултаа бол гэхдээ чи ер нь хичээлөө сайн хийдэг хүүхд төрд үзсэн мэт дэрнүү те багш нар ч хамд бол аюу сайн бас сайн биш ээ ер нь бол за зодон цогт угаасаа хийхгүй тодорхой зохтаадын тодорхой зохтаадын тодорхой тэгэхээр ер нь хичээл өмнө нь тодорхой үстэй гэхдээ ядч те тийм ээ өмнө үстэй юм би өөрөө бол артан дундчил гэж хэлэн дээ нэг сугараагүй гэхдээ манай сургууль чинь гавлууд амар их байсан юм аа гүрэстэй яг нэмэх 100 эс дош буу нэгч буудаг бүх хичээлэн тийм ойднууд ч биш тэдэртээ хч хэрэгддэг байлаа. Тэгээд октод хүүхнүүд юу хэр эргүүлдэг байв чи юу? Би юу? Тэ? Яа үнэн хэлнэ шүү. Зүгээр эргүүлэх гэж оролддог байсан. Одоо амаараа одоо тэ? Тэнийш тэд нар эргүүлүүлдэг байсан өөрсдөө. Тэ? Үнэн л хэлж байна одоо тэ? Хэдгүр ингийн юм бэ? Хам бий үсэрсэн чинь тэ? Тэгээд тэрс эхнэрээ яст чинь кэстэн дээр амаараа найрсараа гал авцуусан доо. Эхнэрээ одоо дурлаа л тэгэл. Өстө нэр зүтгүүлсэн тэ дүүн. Хэдгүр ингийн юм бэ? Эдгүр ингийн. Хэдгүр курсс юм бэ? На 2 дугаар курстэй их нартэй танилцсан. Манай их нар чинь 11 дугаар инг. Тийм үү? Чи тэгээд яг нөгөө 10 дугаар анги 9 10 1 дугаар курс гэдэг чи одоо ингийн шигэр утхны 3 жил аимштай 3 жил биш түүний амьдралын аимч яг төгсцэг шоуддаг үе тэр амар явахгүй. Тэр яриач хэрэггүй. Охноо маяа. Баас тапарк суулгахтайга бүгд ингийн тэгэл. Чинк чинк тэр чинь нөгөө чиний хүний нөгөө яг нөгөө баардаж эхэлдэг шоу. Дурсан. Дурсаж.
Тийм, тэр үедээ ястаа жинхэнэ рок амьдэрсэн. Тэг яг тэр үед хэр ер нь банзал байсан. Яа би банзал. Тийм, яг үнэн хэлэж шүү одоо. Өнгөрсөн өмнөх өдрөөр ямар хамаатай. За, банзалдах гэж оролддог байсан. Гэхдээ хин ч надтай банзалддаггүй байсан. Түүнээ л хэллээ те. Юу ч яхаад ч тоххой нь. Угаасаа тэгээд тийш те. Тэд юм баж ах мах шиг ингээд сүүл рүү тоохоо байсан шүү дээ. Машины суудлын модл ингээд хойш нь машин хөвтөл хөвтөлж байгаагүй юу. Тэг ингээд жоок мок ярьж байгаа даа. За хойш нь хөвтөлж байгаа жоок ярьж болдго юм уу? А сатагой сатагой сатагой. Жоок ярьж байгаа. Тэг яг хойш нь олгоолаа тэгээд жоок ярьж болдго юм уу? Чамаг жоок ярих бол батар сонсож шүү дээ ингээд. Нэг л сонсоод шин. Тэр үед би юу дуу сонсоулж байгаа л та өөр юм байхгүй. Аа. Шүннэн засан. Овол цу хаварна. Угасаа л үүл зас ордог үстэй. Ингээ би бүр тэр мөрнүүдийг юу гэсэн гайхаад байдаг шүү дээ. Тэгээд яг тийм бол байсан юм байна үстэй. Йоо байсан бас. Тэгээд сууд огт тэгээд юу ч мэдэхгүй яахчихгүй шууд танилцаад ингээ нэг тийм байхгүй юм үстэй. Тэмээт. Асуу дуушлагатай. Тэгээд түрүүний нэг ярьсач худлаад байна шүү. Намайг эргүүлдэггүй байсан. Тийм. На банзалдуулдгүй байсан тэгээд юм яриад байгаа байхгүй. Тэр ч үнэн шүү дээ. Би тэгээд одоо яах юм? Одоо хүчин хийх юм уу? Тийм үстэй одоо энэ чинь дээрээ 3 өгч төсөн соёлтой томоотой ки суур боловсрал одоо хүмүүжийн сайтай үн чинь би тэгээд одоо найз нэрийгээ ингээд буудлын нэг нэг өрөөнд бүгдэнд нь ингээд хос хосоор нь оруулчаад цаа өглөө ирж авъя да гэж явдаг байлаа. Жишээтэй амар явж байна яа. Яаж юм бэ? Тэгээд за яа. Тэгэхээр ерөөсөө тийм байгагүй юм ба шүү дээ ерөөсөө тий. Хүн залгаа асуу аливаа манай 10 жилийн төд үзчихвэл яа доор би чинь юу болоо. Тэгвэл тэгээд дандаа л мөнгөөр л авдаг гэсэн үг яа. Юу гэж ойлгоо. Ямар аим юм бэ тий. Чи чам бол ярихгүй шүү дээ. Худлаа яриад байгаа байхгүй миний дөө. Харин тий юу яриад байна. Манай дөө ч худлаа ярьж болдгоо шүү дээ. Чи яа гэж одоо үнэ дөөр яах юм? За, 1 дугаар курстэ тэгээ 11 дугаар анги охинд нэг одоо тэр дөнгөж найрч хэлсэн юм ба штэ. 2 дугаар курстэ. 2 дугаар курстэ. Зүг. Тэр болтол тэгээ ерөөсөө ямар ч юм байхгүй юм ба штэ. Гэл ойлгочих чи зүг. Тэгэж ойлгох. Уугасаа ойлго. Тэгэж ойлгох юм хэрэгтэй. Чи ер нь нэг элдэн зэм. Нэг ойлголцож чийч л одоо хорвоо явдаг юм ба. Чи ер нь элдэн зэм тэг бол нөгөө ярих хүн ер нь яриаг үйсэн юм ба штэ ерөөсөө. Би бол ерөөс чамтай л өнөдөг юм. Тэгэл явчихсан юм ба тий. Мос үнэ юм чинь. Аа би дүүсэн цус гарсан. Би 911 дэх курсыг ярьсан шүү дээ. 911 дэх курс. Бүр зогсоо зайгүй шоуддаг яг 3 насыг л хэлээд байгаа юм. Энэ 3-т юу исэн бэ? Энийг л мөнөөдөд тайлбарлаад өгч дээ болоо. Би ч нөө хамтлагтай байсан тэр үе шоуд нь хэр нэг ингээд клаб дороо одоо гэж нэг тийм. Аа яа. Хоёр ярьж байна. Би болгооч одоо тэгэл жих нөгөө нэг рок явсан үеигээд байгаа юм чинь одоо тэгэл тэр рокстар болоогүй юм чи тэгэж явахгүй шүү дээ. Чи зүгээр өөрөө л юм шүү дээ. Рокстар болцгоо би ойлгохгүй байна. Рокстар байсан гэдэг. За за та хоёул хоорондоо юм ярьж байна. Чи маш хөдлөш шүү байл. Яг тэр 3 жил өчиг хитэж ярихгүй юм. Тэр энэ дурсахаргүй юм уу ха 3 жил байжээ те. Ярахаар айд сүрдэг айд. Дөрөв ирдээ шүү дээ. Үнэнээс л тэгээд хэн ч доодгүй байсан ингээл. Тэгээд юу яадаг юм шиг. Заавар тэрний дахин захисэхгүй. Буудлаар оруулж очив. За сайхан амраа. Манай нөхлөө 6 цаг төрөө энийг явдаг гэсэн гээс те. Тийм. Дандаа 6 цагт очих уу? Магаар. Энэ 6 хүртэл юу их үү? Гэртээ очиход 6 цаг гэж байхгүй миний дөө. Би сахан мэдчихэ. Яг өөр юм хийгээл 6 цагт очиж байгаа. Яг тэрийг одоо яг авах яг үнэ. Сүлдөр юу ч яриад байгаа. Энэ вирус энэ. Манай нийтлэгч яг нөө худлаа ярьдгүү гэсэн хүмүүсүүд худлаа ярихгүй байдаг гэсэн үнэн хэлээд. Чийсэн чийг өсөнө. За маа юу жоок хийчүүд машинд ингэж хөвтүүлж ахшиг байх гэдэг юм бэ? Нэггүй. Үзэг юм байна. Нэг ч өхний. Нэг ч. Санаа дүүд юу гэдэг юм бэ? Ер нь нөгөө нэг 2 дугаар суугаар ч юм уу sex max хэлээр жоок хийдэг үстэй. Баян гэдэг ч наача. Яг ш. Мөнхи хэл юм уу? Огт хэл юм уу? Нэггүй. Нэг ч хэл юм уу? Үзэг юм уу те? Нэг ч. Анхандаа хийжсэн л да. За байж. Тэгвэл анхандаа хийжсэн тэр мэдээллүүдийг яаж ханаас олж авч ирсэн? Ганц дандаа porn hub-наас тийм байсан тийм байхгүй штэ. Зөв common hub хийж. Одоо би нэг тийм ярьд үзсэн баггүй хөдөөний одоо бүр юм sex theory би олчих гээд бүр юм онлайн төвшөнд одоо хөдөө sex гэдэг энэ төр гэдэг ч юм уу тийм ярьд үзсэн баггүй. Одоо онлайн төвшөнд гэдэг нь юу вэ? Наачаас хөдөө гарч ирсэн. Одоо нөгөө нэг ингэдэг ч юм уу те нэг хитэн морнуудаа одоо ингэж нэг газар нэг бацаан байрж ингэж харуулснаа те
явуулж болохгүй шүү гэсэн их нэр төр атсан. Одоо манаа нөгөө нэг улааны хатаа алга болчих жоо. Одоо араас нь явахгүй болохгүй те. Тэр гэж өгөөд. Одоо миний өгш башуу араас нь яв гэд манаа ундаанч морин унца хайд ээлийн янжмаар явж байгаа энэ гэх те. Тэгэд их нэр нь яагаад явуулсан бэ гэхээр бас янжмагийн нөхөр их нэр дээр нь ирж байгаа гэдэг юм уу те. Жохон муухай л та. Тэгэд хүмүүс уурлаад эхэлсэн байхгүй надад. Тэгэл ингээл манайхан чинь газар унтдаг ингээл морины төгөргөн сонсож унтдаг морины төгөргөн сонсож байгаа чороо морь байна яг нөгөө нэг босоо гамбай ирж байна угаагаараа гэдэг ч юм уу тийм одоо юу юм уу тийм суулаад гисэн баг. Гэтэ наатаа хийнэ сонсож чиний царайнд тохирохгүй байх энэ төр гэж үгүй түнгөд бата матаг ярахаар амар чиний чиний аа гэж ирээд чиний чисна наа гэв цаваа хуяа тэр ярьж байгаа хүнээр хүнийг яг тэгж ин гэж төсөөлт юм шиг аа батаг гоё ингээд түнгүүд би болохоор ингээд тэгээ ингээд өөр юм гоё хүүхдийн хач өвк мөвкийг ярингууд ийши энэ мөнийг хүүхдээ харж үлдэхлээр өстө хөлсөн цөө бимбгнээ өстө хинээдтэй маа гэж бодсон тийм түнгүүд тэр нь надад би түнгүүд цаа яг сая 100 их хэллээ янжмагийн тэр асуудлыг хинээ сонсоо би гайхаад байгаа хүн биш тийм амьдралсаа мэдгүй огт мэдгүй зүйлэр жомлож явах байхгүй мэдчих юм. Яаж магач аюулгүй байж арай юм штэ. Яг л мэдгүй зүйл гэдэг чинь ямар үед гэнэ мэдгүй учраас энэ хэвэн биш байна гэдгийг мэдгүй штэ. Учраас хэвэн зүйл ямар байдаг хэвэн биш зүйл ямар байдаг учраас энийг тэр тэр зүйлээр мэдж байгаа. Яг энэ жоок яаж бүтсэн талаар одоо тайлбарлаж өгье. За. За. За би бол одоо те төгсөн мэдрэлийн мэнд мэдж байгаа. Би бол одоо дэлхийн түүх Монголын түүхтэй сонирхолтой. Морин төвргөөнийг одоо газар чагинчод энэ бол оо эртний тэр энэ угаасаа ойлгомш. А нөгөө тийнээс би нэг нийтлэг үйсэн байхгүй юу? Нэг айлаас очиод хөдөө очиж шинжилгээ авсан чинь бүгд тийм бүгд. Тэгээ ингээ бүгд хоорондоо ингээд ингээ унтдаг юм байна. Ингээ тий. Ер нь бол зур түүхээсээ л ойлгоод юм. Энэ сэдв. Энд амар тийм амар шиг. Одоо жишээлбэл энэ энэ бэлгийн энэ одоо тий энэ вайлэнс бэлгийн хүчрхийлэл гэдэг юм хөдөө ялангуяа амар байдаг байхгүй юу? Тэгээ бид нар ч тэгээд бас бид зөвхөн хүн инээлдэг юм бишээ. Энэ чинь ард юм хэлэх гэж оролдод тийм. Тэгэхдээ ойлгохдох хүмүүс нь ойлгодог гэдэг чинь аах. Энэ хөдөө бол угсаа амар наян их юм навшин юм байна. Тэгэ энийг нь ядаж ингээд шоолоод ингээд өгөөдөд ярьчих юм бол жоохон өөрчлөгдөх ч юм уу те 1% ч гэсэндээ бас өөрчлөгдөж маа. Тэр ингэж ойлгуулсан юм шүү дээ. Түүхий чигээ сайн сухад ер нь чамшиг мэдээлэл болчих юм шүү дээ. А ер нь тийм шүү. Тэгэхээр баан шүү. Яг тэр 3 жил яг өөр юм хийсэн байна а содоо. Мэддэдэн содоо. Тэр 3 жил за түүхийн хичээл за нөлөөж. Түүхийн хичээлийг хизээч янжмаа гэж байдгүй байхгүй. Яг хөтэй тэгэл рандом л нэр шүү дээ. Юунд дэрсэн янжмаа рандом ээ. Садаата таны үлдэх гэдэг. Садаад үлдэх гэдэг шүү дээ. За янжмаа уулдус хийх гэж өдрөө. А? Босоо дүрсэн баа л босоо гамбаа юм. Босоо гамбаа болж ойрхон нэр байна тий. Юу ягаад сэрсэндлэрээс ганцхан жоог ч энэ юм уу? Эсвэл амьдралдаа тэрчээс ганцхан өгч өгөх юм шүү дээ. Хөөш ихчлэн юу юм бэ? Содоо би хоорондоо ухчихад өөр юм гаргаад ирвэл би чамаас харьны өстой асуу шүү дараа нь. Тэгээрээ тэгээрээ. Тий яг гарна шүү дээ. Яг одоо манай төлөв үзэж байгаа. Тэр чи их суул хэд он төрсөн? 15 он. 15 төрсөн юм байна тий. Магистра 18 он. За тэгэхээр 2013 оноос 15 онд одоо содотой уулзчихсан охтууд яг одоо энэ коммент дээр бити худлаа яриад ээ гэдэг бичүүлэг яг баярлах болно тий. Ерөөсөө барин юу ч байгаагүй гэж шүү дээ. А би одоо өөр өөрийгөө аврахын тулд одоо хуурамч аккаунт руу оруулж одоо 10000 коммент бичихөө. Үе наа чи банзал штэ. Тэгээд ер нь томоо тоохт байжээ ер нь тий. Томоотой томоо. Тэгээд зодоо мөгөөс тэр бол тодорхой зодоон цохол тийм бол байхгүй л тий. Маний үшиг царай тавьд тий штэ. Чи юу өөр ядгүйсэ? Хин чи бас зүгтх тал руу гоё юу? Зүгтх тал руу гэж юу? Ер нь зодон гэхэн зүгтчсэн дээр зүгтсэн тэр нь зураг зодоо хоёрыг холоос тасан дээр л тээ. Тийм шүү дээ. Гэхдээ ер нь гэхдээ мэдээж банд тий айлын хүн юм чинь зодолж эхэлж байгаа нүд ам хөхрөөд явж ирсэн юм байгаа байна. Гэхдээ ер нь тэр түүнд хизээч ялгч байдг юм аа тий. Тийм яг зөв. Тэгэд залуусаа нөгөө юу түүхийн хичээлийг сайн сураараа гэх юм бол давхар юу нэмэл гэж хэлдэг. Тэр чинь морин дөргөн заад юм байна. Аа. Босоо гамбаг заад юм байна. Бидний боловсролыг шууд олгод юм ба штэ. За зц. Юу ч унш садаа юу мө үзэж байгаагүй юм байна те. Ямар нэгэн сайт майт бол үзэж байгаагүй шууд ингээл тэр бод. Үзлгүй байх, үзлгүй юм байдгүй юм. Банк орно штэ. Банк дүү нь одоо премиум ирэх мэрэг. А тийм үү. За одоо яг зүг ярьж байгаа юм нэ дөө. Юуны хэрэглэн штэ. Хэрэглэн аль юуны премиум аль сайтны премиум юм? Хаб. Хаб чин гэхдээ хаачаад байгаа штэ. Оо VPN бэ штэ. Оо VPN-ээр орж болно. Болно штэ. Тэгэхээр VPN-ийг ашиглаад бүр хүчээр бүр тэгж ашиглаж ирэх нь нэлээд дуртай гэсэн үг шүү дээ. Тэр шүү дээ угаасаа амар чанартай сайт юм чи. Угаасаа бүр хамгийн амар нөх тий. Хамгийн амар нөх.
Эйч тий одоо гол нь уу сайтууд гацдаг бол одоо одоо миний ха манай хаб мен а тий сервер нь лаг газар байдаг юм шиг байна. Тий хаанаас ч орсон гацдаг уу. Премиум нь ямар ямар үнэтэй байдгийг ч одоо. Премиум нь 0.299399 юм шиг байдаг шүү. Дотор өөр. За тэр яг гой гой юм асуу. Чиний хамгийн дуртай порн стар юм бэ? Я энэ бол байж ярьж болно шүү дээ. Ер нь болол их одоо хоёр ах шар шар одоо шар үстэй одоо шар хүүхнүүд ч юм уу их хол хөндөй санагдаад байдیں۔ Аа их хол хөндөй одоо монгол монголч уу биш ч юм уу нэг тийм. Ер нь Аса Акирал бест гэж хэлмээр байна. Акира юу? Аа. Ойлгочлаа. Та чинь мэдгүй байгаа даа. Тэгээд ч аач мохоо. На чи батар юзер нэмийг аа. На чи батар өрөөдөр ороод Акира Аса Акираг хай. Тэр нэг 100. За, Япон байгаа, Япон байгаа. За болио энэ тооч одоо бүр нэг. Эхний 20 морд бол ер нь их тэр нь байнга жигсэж байгаа цаачаа. Аа, амар мэддэг үү те. Тэгээ амар сонирм байгаа юм. Гадна энэ бол ийм контент бизнес те. Өчнөө мөнгө хийдэг те. Өөрсдийн бүр одуудтай те. Тэр зүгээр туулахтай замаа туулаад бас нэг цаг хугацаа гэж байна. Тэгвэл ягаад манад ядаж энийг нь үцгийн хүртэл хориглоод идэг юм. Үцгийн үртгэснээр садар самууныг сурталчилсан. Одоо би ингээ ярьчихсан бол одоо ингээд садар самууныг энэ гурван нөхөр сурталчлаад суучин ч гэж ярь. Тэ. Сонилтоо. Садар самууныг сурталчилж явлаа. За энэ тухайгой подкастаар л ярь. Аа тэ. Тэ. Тэ садар самууныг бол сурталчилж явлаа махан. Цагтаа. Дээш тэ. Юм ахчнаа нэр хүн болгосон шүү дээ. Стангаа гоё шүү дээ тэр. Одоо ямар хүмүүс үүдэг бол холбоотой юу та хэд? Хатаалли харчмаар байдаа. Тэр анэ нэрэг үү? Тий. Анэ нэрийг хараад одоо цаатуул чи одоо. Унхад ч яос нанаа сайн. Тэр анэ нэр ч одоо гэнэ сумар. Бат яг тэр миний бүч оцгоноч ч яос нанаа сайн. Ой. Цаатуул чи эхнээсээ одоо баг ими бол ач хучаа үдчихэж байгаа хаа миний төө. Тий. Нөгөөдүүд нь таньч мэдсэн те имэн та юу аа? Имэ та яаж үчлээд байгаа юм бэ гэж үү? Та гуру жоо халаалтай байдаг уу юу тэн дээр? Гүү. Аа. Яаж өөрийг нь шалгасан шиг шалгах юм бэ? Яахтэй яах вэ? Цаг гэж юм бас байгаа болохгүй шүү дээ. Чи шалгаа шалгаа. Та чи шалгаа шалгаа. Вау. Би шууд өөрөө хөтлөх юм шиг. Шууд чөлөөтэй шүү дээ. Жоо надаа улаа бутарсан харагдаад байт юм аа. Улаа юу? Тэ чи нөгөө юуны хөнгөлтөө танаа наас үгүй юм би өнгө. Нөгөө улаан дуу өнгө гүнэлтөө. Хамгийн амар манай компьютерийн багш намайг баг 1 2 дугаар анги тохоод үзүүлж илүү яа. Чи хэдэн оных вэ? 3. Тэгвэл 2 дугаар анги байсан юм байна. Хөө амар уус. Манай компьютерийн багш юу нэ амар хүн байсан. Би одоо ярьчихгүй жоох. Ярь. Хамаг шүү дээ. Үнэн бат зогсох гэдэг нь ярьдээ. Оо амар ярьдээ. Одоо баг үзэж байгаа хаа үнэх багшаа. Аа компьютер авчихгүй надад бинтүм 3 юм том дэлгэцтэй. Таа байж 2 намайг авч өгөөл. За одоо өгсөн чи пистонеро 3 хоног нойргу тоглоол нүд хөхрөөл эхэлсэн чи за чи нөхрөө минь ингэж хамаагүй тоглож болохгүй одоо чамайг багштай болгоно гэл. Үнэн бат цогсох гэл нэг ах орж ирэв. Тэр үед бас нэг 17 8 тал байсан баг. Жонх хөөхт байсан бас тэ. Тэгснэ ингээл орж ирэл надад гэж. Хамгийн ихний хичээл. За 1024 байт 1 гигабайттай тэнцэн. 1024 гигабайт 1 мегабайттай тэнцэн. 1024 мегабайт 1 гига гэл яол гэдэг баг. Явж явсан нь ойлгосноо гэсэн чи би. Ээж рүү очисноо. Ой, их чи танай нүгт чи анхын шатны айлгыг бэр мэдхгүй нь яах вэ? Одоо яах юм энэ төгс. Яах вэ? Болгож болно л доо. Үнэ жоох нэмчмээр. Аа, тийм үнэ сэрглэн. Үнэ сэрглэн. Цаа харгачлаа зарж байгаа ахгүй юм тий. Үгүй эсвэл асуудал их чин төлөөд өгч чи гэсэн чи эргэж орж ирсэн ээ. За чиний ферм тий. Чамд 1024 тахиа байгаа. Би аа за. Тэгээ ойлгож гэж чи гар шууд ингээд 7 оноог бол хаард таардан дээр авчирж ирж надад миний компьютерийг одоо баяжуулж өгдөг тий. Янз бүрийн юм хуулж өгч одоо тэрэн дээр нь одоо чечений орц зэргүүдийг тамалж алж байгаа бичлэг байна. Хоёр дахь ангийн хүүхдээс тий. Би нөгөөдүүлийн ингээд тий нэг цэргийг шууд хоёр гараар нь 69-нээс татаж тасалж маслах. Би бүр тийм юм үзснэ ингээд тэгснэ тэрнийг ингээд хуурамч гэж одоо үзээд байгаа байхгүй. Тэгснэ ингээд хоёр хоногийн дараа нөтг үзээ юу ч үзээд байгаа байхгүй. Тэгснэ аа чи юу үзээд байгаа гэж. Ой хуурамч гэсэн. Наа чи жинхэнэ шүү дээ гэсэн чи шууд жинхэнэ гэдгийг сонсоод бүүлж. Хүний сэтгэх зүг үзүү гэж тийм байх тийм. Ингээ 7 хоног нойргүй явж мовч тийм. Ма аав залгаад хөө үнэн бодож чинь хүүхдүүд юу үзүүлчихв хурж ирж одоо энийг одоо яах вэ юмчил гэсэн чи заахаа 20 20-оор гэдэг юм а би очлоо.
Тэгээд наа миний нөгөө нэг энэ шокийг арилгасан дараагийн бичлэг нь Луминогийн намайг дагаад син гэдэг хэлэг байсан. Наадхаа үзсэн чи би. Тэгээд тайвширж ирж штэ. Чингхи чингхи мэргэд. За хоёр дахь агийн хөвгч штэ. Ээж авдаа битэлэр чимээг байгаарай. Нэг өдөр бас тэгж нэг юм карт өрцөн. Наа чи юу гэж өнөөдөр чанд өнөөдрийн хичээл бич интернет. Аа би юу хийх гээд үзүүлээ. Гэрийн утас залгаж авч компьютер би процессор руу залгахснаа ингээд код хийгээл орж байгаа хөх. Телеком интернет дээр оршин чинь компьютер минь машин дуугардаг шүү. Тогорч тохорч ирсэн. Интернет оршдог хөх. Ингээд болцсон гэж. Болцсон. Одоо юу их үү? Жаа харуулъя л да. Монголи цэгдээ. Аа тий. Чат гэдэг рүү орсон. Улаанбаатар орсон. Энэ одоо бүх хүмүүс чантай айтлаа ингээд компьютер хаарц сууж байгаа. Дурын хүн аваад бич. Нэг хүн авснаа. Хай лалраа. Нөгөөх нь зайл гэлдэх байсан. Харж байна уу? За. Багшиг яваал өнгөд би өөрөө эхнээс нь бүгдийг хийж үзсэн санагдаж байгаа. Бүгдийг салгаад дахиж эхнээс нь хийгээд кодо хийгээд бам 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 хийгээд дахиад Энэгч нэг юм ороод Монголи цэгдээ гэж ороод чат Улаанбаатар захийн нэг багэд тааж авснаа. Хай лалраа. Ээ за тараад авчихсан. Ээ чигээ ноцтой чадчих үз. Интернет. Бисээ нэг гадаа хай батраа. Чи юу сараад байгаа юм бэ? Чи интернет. Оо, тэр бест оксэн дөө. Жог мэнги биш үү? Тэ, юу юм бэ? Тэгж бас жоохон. Өөрөө ч бас нэг насан дүрэгүүл байсан ба. Амар уу? Чек сэглэх гэрсэн юм тий. Тэгснэ Луминогийн клипийг тэгж хилээд байгаа шүү. Хөөе, наата хамаагүй тороо. Наа чин зургатаар ахыг хоригсэн клип шүү. Аврын бараа хараад гэсэн. Ноца. Би нэг юу картелийн мафас нэг юу клип баа. Аха, юм богно. Гэхдээ бас яг бас ингэ бомбоноо. Яг уурд гэл бомбоноо тахс. Бас бомболч бомболч. Тэгээ хоёрдугаар ангийн хүүхдийг тэр клипээр тавьсруулна гэдэг бол бас суут гар юм. Суут арга байна. Суут санаа. Аа яа. Харин тийм байгаа. Чи ихдээ бол ер нь бол тэрнээс ошул тэгээд одоо ингэ за яа одоо юм ярихгүй. За би одоо бодё та. Бэжи. Хүү ингэ уурсан за хүүг уурласан ч аа яа тэр юм үзнэ. Энэ ара. Бач яах чи. Үлдчихээ. Хөөе. За 10 1-р курсэд орлоо. Тайч клуб бол орно үстэ. За яг үнэн хэлнэ орно шүү дээ тийм. Маа би яг энэ нийт хас оруулчаад явах уу 6 цаг 5 минут гэл. Энэ гой бүтэн ийм set comedy бичлэг бэлдсэн байгаа байхгүй юу? Тэгээ цацуулах гэж байгаа тэгэхээр яриад ирэх байхгүй юу? Surprise аа байж. Surprise байх юм тийм. Ер нь бол орж исэн зөндөө. La from maybe comedy дээр байна. Гэхдээ орж үдсэн мэт зөндөө. Ууцаа ан тийм тэрний ха тухай ярьсан бичлэг байгаа байхгүй юу? За манай ялт тулд ялт байнг ордё. Би дээр мэддэг байхгүй. Би мэддэг байхгүй. Тэр чи мэддэг байхгүй. Би мэддэг байхгүй. Зүгээр гээд хаа нэг заримдаа ирнэ шүү дээ. Батараа нөгөөд тэр нь сууж байгаа шүү дээ. Уур сууж байгаа. Хацанд гаант. Хамгийн дуртай хацанд нэгсэн. Тайчдаг клуб. Тэр нөгөө энэ тэр нөгөө намаад байгаа цэгчид хүмүүс тайч клуб гэдэг юм тэр хүмүүс айгүй оруулсан байхгүй. За ямар ч усаач хүүгээ тайвшруулах гэсэн юм тэр. Яг хоёр дугаар клип чи YouTube дээр байхгүй л шүү дээ. Тийм. За яг хэлчи. Яг аль байсаар но люмно дээр пэйж дээр YouTube-ийн channel дээр яг HD бичлэгтэй нь одоо яг эргэлт хоногт оруулъя заа. Нэг ч байхгүй. Аа. Одоо үзүүл энийг. Нэр HD бичлэгтэй байхгүй те? Байхгүй. Одоо яг оруул. Надад л байгаа. HD тэр диск дээр хэрэгтэй HD үстэ. Уу бид нар тэгээ нөгөө хаар тэр нөгөө HD урч хувиргана гэсэн үг бид нар. Бид нөгөө хальсаар яг байдаг байхгүй. Тэгээ тэр ерөөсөй байдаг юм байна. Тэгэхээр тэрийг яг аль бас. Гэтэ одоо үзүүл тэр нэг аим супер харагдахгүй ба. Одоо бүх юм нээлттэй болчихлоо. Тэр үед л хэвээ гэжтэй ингээд л агтчихсан. Одоо харалтаа энд нөгөө нэг энэ хөгжмийн сувгууд төр чи ингээд явж байгаа энэ хар репрүүдийн бүх клипжилт их шийдэл клип. Тэр одоо сонь юм биш. Сонь биш тий. Гэтэ дотоодын тим клип одоо тэр үед бүүн байсан байхгүй тий. Судаа тэгээ тэрийг үзе тавьчихсан байх тий. Чи тавьсан. Тэр тавьсан тавьсан. Мата судраад хамаг булчин судраад э тэрийг үзе бүх юм тусны эргэлт сайжраад биш энэ сонин мэдрэмж нэг юм нэг юм доош суудаг мэдрэмж. Ши нэг газраас бус бүх булчин цад сулрна үстэ. Тийм шин юулэгдээ сулрж байгаа. Тийм нэг ганцхан юм л ганцхан ингээд өөр болж штэ. Тийм. Би бас нэг амар гоё юм их жоохон бахта. Нөө 7 хэшиг гэдэг байдаг штэ. За бас. Тэн дээр нэг юм бүдүүн хөөхд ингээд нэг ингээд суумаа олцсон сууж байгаа штэ. Тийм фристайл штэ.
А тийм фристайл шүү дээ. А фристайл ингэсэн сууж ирсэн аа. Ингээд юм уу мэддэн шүү дээ. Тэрнийг үтчихэ битэж очив. Яа, энэ оронд би вэж ахгүй. Аа. Би бас адилхан суумаш харагдвал харагдаж шүү дээ. Аа. Тэгсэн чинь одоо ингээд хамт хоол идэт хил амаас ухлуулах гэж байна. Чи долоо гшигч бас нилийн юм байдаг юм шүү дээ. Нилийн бас тийм шүү дээ. Тэр чинь бас алддаг. Тэр хоёр чинь хаанаас авчирлаа? Ямар юунаас ямар клубтэй очиж ярьж авчлаа одоо марцчихжээ. Маш клуб руу орох ярих уу те? Клубын тоглох уу гээл. Аа сайн байна уу гээл. Сайн ингээд нэг өөртөө чинь яриа байна гэлтэг шүү дээ. Тэгээд клубын тоглох юм аа. Гүй тэгээд одоо гэлтэг чи. Тэр шууд ихгүй шүү дээ. Одоо тэр чинь 2-3 болцсон байгаа. Тэр үед чи Марко Поло Америта юм уу гээл бас байгаа шүү дээ. Тэр нөгөө тэ. А тэгэнгүүт нөгөө чи мэдээж ийвгүй. Зарим тэнгүүд нөгөө за би цаавал маск зүү шүү гэдэг хэн те. Тэр чи бас харахыг хүсгүй шүү дээ. Зарим бол за окей зүү айгу өөртөө амар түр урлаг гэж ойлгодог хүмүүс бол найс хүлээж аваад цаа тэгээд. Тэгээд мэдээж ийм хүмүүсд ч бас нөгөө юу гэдэг төлбөрийн төлөө шүү дээ. Тэг яг ингэсэн юм аа бид нар ингэ гоё дуу ингэ гэж ярина л да. Ман бааса суугаас бүх одоо юунуудаа ярьдаг хэвээр тэг клипэнд тоглох юм бол хүмүүс юу юм даа. Уу юуг бол за ерөнхийдөө продакшныг хайждаг бол өөртөө л хийж лээ хийхтэй. Тэг аа анхдаа заяаш байхд бол заяаш бүдний хийж дүүсэн. Аа намаад байгаа зингээ чинь тэр бол юуныхаа лемонс тухайд хийжсэн баг. Лемос хийчихсэн байна. Одоо нөө скини хийчихсэн. Тэр юу яах вэ? Одоо тэр нөгөө хүмүүс хэлж байгаа нэр 2 дугаар анги хөтлөө тэргээр тавьчулж хараахан болохгүй шүү. Жохон том болох хэрэгтэй шүү. Яа дэс 5 дугаар анги дөрөвтэй тий. Чи бол гэдэг 2-оос хөтлөө бол танаа хүүхдийн чөх чихэн чөтгөр болон шүүгэлж ийн. Биш норг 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 сүүгэлж ийн. Йоо. Анхаахта тэр өөрийнх нь хоолоогоор ярьсан чи ага бүр гайхсан байсан шүү. За юу вэ содоо юмгуудаа за юу вэ ах. Жин хаалт чи яач яах юу ах вэ энэ одоо нэг л ах ёо мана хаш сонир шүү дээ бас намаа гоо юм шинэ жилийн халтууранд яаж байна юм аа жин шинэ жилийн халтууранд би хөдлөж байгаа ахгүй наа ах нар дуулж байна юу гэдэг үлээ нэг яг хамгийн үзэгчтэй орилуулдаг хэсэгтэр нэгсэн чинь хүмүүс нь ингээд орилго гэсэн чинь ах зүгээр урдаас нь өндөг өндөг гэж юу юм бэ? Юу гарах юу? Тэс гацсараад энэ энийг юу ах бол үнэхээр өөрийгөө хөгжөөг сурцсан юм байна уу? Хашин мэдрэмж төгсөрцөн л та анхаач. Тэг чад анхааг нэг оруулаа эдэн оруулнаа. Гэтэ нөгөө гэтэ нөгөө бас хамаагүй мэржлахгүй хоо. Тэр өдөр чинь баажи амаа хэмгэчих юм бэл. Саяны уугнаа гэж шин дэрс хамттай шоудаг хүмүүс үчин дуудаг болчихсон чимэг болчихсон яг тийм байх чи хамт шоудаг болохоор надад тайм давтлаа болоод байгаа байхгүй байна бас тэгтэн шоудсан бол яач ч идүүлж явах юм бэлээ бас чи нэг өстэй гэх тээ юу нь хотлоо ирж байгаа гэдэг бүр нэмж мэмээ явж иж маань за ямар ч ус бол айгүй тийм чи бол тийм чи шоудах юм бол ямар ч усэн баажтай шоудах юм бол уцаа бол хайхгүй а манай идрээтэй шоудах юм бол чиний уцаалаг болно тэгэхээр хин идрээ авахгүй зүгээр хин нэг аа. Тэгэхээр хин энтэй шоуд үзэх гэж хэлсэн юм нэгтэй заяа. Зөв үн тэгэл шоуд жууж. Чи одоо нэг за одоо харин хэр шоуд тийм нэг одоо үйд. Гэсэн чи ингээ клаб доор бүжсэн чи нэмээ сэн санагдмаатай дэл шин. Гэсэн чи миний од скол сэтгүүгээр хөксөрж байгаа юм болов ингээд нэг хүүхдүүдтэй найз нэрийгээ дуудаад лагер нэгнийхээ лагер дээр ч юм уу. Тэг ингээ хүүхдүүд нь тоглолтоод ин тэр нь илүү гоё санагдаж маань. Тэгвэл чи нөгөө юу ч явж ийсүг. Одоо чамд River Sounds гэдэг клуб бол айгүй дөхөн болно. Биш үү? Наачаа угаасаа яг тэгнэ. Эхлээд ингээд нэг клуб доорох, дараа найзтайгаа суух ингээд ингээд филинг чинь шал өөр өөр тус тустай байна шүү дээ. Тэрнээс одоо ингээд нэг 50-тай хүн яагаад клуб орд юм хэрэг би 50-тайгаас ичээд орохгүй гэж хэхийн хэлэхгүй шээ. Яагаад гэхээр лагер дээр найзтайгаа яриа суух нь хамаагүй гоё л ахгүй. Тийм клуб руу оронгууд тийм хөгжим таалагдахгүй гэж байна. All the way up. Энэ бол ихэнтэй гоё өссөн шүү дээ. Сүүл рүүгээ болов тэгээд ингээд оронгууд Одоо их тийм үе үйлдэл хаяа орно шүү дээ. Тэгээд сайн нөгөө нэг тэр тусгай үргийн сэлгээ шоугаа тарчаад орсон л доо. Гоё шүү дээ. Тэгээд юугар бол гоё шүү дээ. Хаяа гоё гоё шүү. Гоё шүү. Тэгээд нөгөө нэг би бас 9 сар алкохол юусэн эргэлээг байжгаад тэр өдөр нэг хамсаад амсгах байх цогсоо. Алуусан. Чи нэг мэдсэн чинь ингээд зүг дотор MC хийцэн явж байгаа ч бай. Оо. Ингээд DJ Shark хажуу зогсчихсон. Би хажууд нь микрофон нь барьсан. Оо, сто манайхан гараа өргөө юм уу? Урд бахан гарууд гармаар өргөсөн. Юу вэ? Дөрөв барьхын эзэн хүртэл Б-ийн хүртэл ирсэн. Мэн ч гэсэн сто хитэн чийлч гэр уугаагүй чи. Өнөөдөр уучлаач. Дээр гарсан. Бүр юм дээрээ гарсан бүгд чи ямар амир юм бэ? Андаа мандаа гэсэн чи хүн огшчихж байгаа юм чи.
огшоолоо. Тэгэл маргааш нь өдөржингөө би өчгч дэр алсан да. Гэтэл юм бодлоо. Хамт орсон хүн маргааш нь кино зурган дээр таашаад игч аавч. Яа чи ихэнтэй гоё байсан. Сүүл рүүгээ минийд бас арай хитрхий байсан шүү. Би чааг энэ хурдан зайлаас ээ. Амар багчихсан чи 2 хоног юу хийчихвэ би. Гэтэл хай нэр алкогол хурцсан бол нэр микрофоноос олцтой хол байх хэрэгтэй юм байна лээ шүү. Тэр чинь нэг алтан дүрэн байдсан шүү дээ. Харин тийм ээ. Микрофоноос хол байя гэдэг нэг тийм. Бурж чадахгүй. Харин тийм. Стрикт юм байна. Наад чи цэцээх хэлсэн. Цэцээх хос тэгсэн гэсэн шүү дээ. Ком нөхөл бөмбөгийн үеэр комеди болж исэн тий. Аа гарч ирээд аливаа юм жоох юм хийчих мэж чи айлаа шүү дээ мэлэн шүү дээ. Найз нэр нь хөөргцэн гэсэн. Тэгэл ахны гараал нэг юм ярих шиг болсон гэсэн. Хүмүүс инех шиг болсон гэ. Тэгээ буугаад ирсэн чинь маргааш нь Facebook-ийн од болсон байна гэж. 4500 шир мээр хүрсэн нөгөөт. Доор нь хүмүүс ёо энэ арчих юм болоос юм. Амар уу. Тэгээ зах тэрнийг ингэж ярьж өгч байгаа юм надад хуруугаа ингэсэн ярьж ирсэн аа. Эцэд нь хэлэхэд миний дөө од болох амархан од байх хэцүү гэдгэн шүү. Ойлгол. Нэрэ тэр ахын хэлдэг ёстой төмөн зүв баг. Нэрэ байх нь хэцүү. Энэ чи одоо таншиг авч явах хүн чинь биш. Гэхдээ тэр ах чинь ерөөсө цөмлөхгүй байгаад байгаа шүү дээ. Цөмлөхгүй. Саадхан танигдаад сая дуун яг цөмлөх гэсэн чинь танигдаад усаад болчихлоо шүү. Дандаа нэг танигдаад байгаа юм зин. Би юу би асаг тэгж оцсон. Цөм. Йоо. Эхлээд клипнийхэн зурганд нь бас орсон шүү. Йоо, энэ дуу болж дээ. Энэ шинэ жилээр цөм авах юм байна уу? Ах болж дээ. Өдөр 50 хаагаад ундчлах юм байна уу? Гэсэн чинь цөмлөх нэ гэсэн чинь корона. Тэгээд яг эхнийхэн өдөр амар сайн байж гисэн. Тэгэл за нэг коронад хүмүүс ингэ вакцины биш болчихож байгаа шүү дээ. Тэгэл яг цөмлөх нь байхгүй бол танигдаал бас гад дуусчихлаа. Одоо тэгэхээр танигддаг цэцээ гэдэг алдартай болчихлоо шүү тий. Тэр үгээр ёо. Мохо хэлэх юм аа. Танигддаг цэцээ гэдэг. Манай дүү. Тэгэр бид нар бас лайв дээр гэж бүр алдсан шүү дээ. Би цөмлөх юм аа гэхэл. Ко бодог тий чи цөмлөх. Оо ямар хэцүү юм бэ? Хизээ би цөмлөх юм бэ гэхэл. Ёо тэр амар юм тий. Бид чи хаяа тэгээд их тийгэж харсан юм л та. Гоё юм уу гэхдээ би ер нь яг дүүнэстэг ингээд суух юм уу хаяа хамтлаг амтлагаар ингээд маань зүгээр их гоёдохгүй шүү дээ. Тоогоочлаа юм шиг л дээ. Стори дээрээс нарахад хүмүүс халахтаа аа гэрнэтэй дүн ингээд өндөр ингээд аа тийм шүү дээ. Тэрийг харсна. Байнга л тийж байгаа. Харин тэр юугаар би бас тагсан шүү дээ. Ахлах тоогоочийн заавраар. За юмнуудаа харчаараа гэсэн харж харж ирсэн аа. За эхлэх үү гэдгсэн чи. За эхлэе гэдгсэн чи гамбан затаа өгсөн чи шууд алчуур нь оргосноо. Алчуур чиглэснэ дээ. Дээр нь гамбан затаа тавьж байгаа. Шууд хамгийн ихний хийж байгаа үйлдэл нь тэгэл нөгөө тоогооч нь яг тоогооч нарыг хийдэг юм их хийсэн нөгөө цаан тэнгис ах хөлөөд байсан гэсэн өө за чамд баг залт хүм шүү гэл хог мөг хамж байгаа нь ингээд цуглууснаа шууд хогийн сава авснаа ингэж хайж авч би тэгт чин тэнд орсон чи зүгээр ингээд нэг нэгээр хайж байсан гар мараа зүс ч юм уус гар зүссэнэ ингээд цус пс гэж гоож байгаа шүү ингээд мангар том ангаацсан энэ зогсохгүй гэсэн тийм ээ гэсэн шууд нөгөө нэг наа цусаа угаа гэсэн чинь шүүжсэн 8-аар чин дээр шууд гараад. Би ч гэсэн. На газар тавих юм байхгүй. Би чамааг анханасаа юба хураагээ үздэг. За газар тавьчаа, газар тавьчи. Доор нь бас нэг хэдэн хүн монгол хүн хоолоо газар тавьдаггүй. Бас ядраа. Муслимууд идэх газар идэж болоод яагаад бас өөр хүмүүс идэж болохгүй юм бэ? Ингээд бүр ингээд нэг гартаа бэлгийтэй ингээд хоолмол. Яг тэр үл хэцүү. Яг бүхэн талд нь чидэж байхгүй. Таалтгаалтай. Манай энэ котэ алдгүй шүү дээ. Гэтэл манай коммент доор амар коммент өссөн шүү дээ. Та нар яг яагаар хоол иддэг гэсэн коммент өгсөн шүү дээ. Буруу юм ич бодоо. Хоол идэж болоод үү? Одоо хоёул айгуул тавга ураа гэдэг айгуул орж шүү. Айгуул хэцүү. Дандтаа тэгээд юм үзэж чаддгүй тийм арт хүмүүс шүү дээ хэцүү. Заавал тийм одоо нэг эсвэл бүр ямар ч коммент өгөх. Тэр бол байх тийм байх хэвээр. Өөдөө суучдаг аах уу? Ай юу хийх юм бэ? Үнэхээр өөдөө суучдаг юм баах уу? Тэр өөр яаж юм шарахгүй. Тэгм би одоо солоо чи бас амар их коммент өмших юм а тий. Хэнтиме бас үүтэ хийний ах хэлдэг шиг гэртээ тэгээ бас хийх юм олдохгүй коммент уншаа. Баяж болоод коммент уншаад хэрэлдэгт нь хэрэлдэгтэй л хямрагтай хямраад байдаг хэвхэ. Би зөв ингэж байгаа. Би бол чинь уншдаг шүү дээ сүртэн. Гүгөө. Би уншин шүү. Би уншин шүү. Нөгөө гоё бичээ. Энд доор бичсэн. Бичсэн. Би тоохгүй бүтээ. Зарим нэг орохгүй л бас ингэж байранд нь тамир санагдаад байна. Яг үнэн би. Тэр бас. Арай л бас. Яг тэгэл 7 өнгийн хүмүүс нийлж ижил солонготой болох үү дээ. 7 байвал баярлна. 21 байгаад байна л та. Бүр маш их байна тийм. Ной юм. Хэд болж байгаа цагаа та? Цаг оруулаа. За минут оруулах дахиад цаг 18 минут дуу. Бара болцсон юм шүү. Тийм. Юу яасан содог нь бохгүй. Хаана? За ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөл би бас гоё хоёр зочтойсоо гоё асуулт асуух. Одоо тийм асуу. Асуу асуу. Тэгээд байхгүй тоосон юм. Юу асуух? Гэхдээ ер нь бол мундаг байна. Чи яг ингэ гоё сайхан турж байна.
Баялаа. Царай зүс мүс ч сайн гоо шингэрээ явчих. Харжийн амар овор нэмдэг байсан бэлээ. Овор нэмэр агай хөшөө харагдаад. Одоо чи энэ энэ дээр тогтчих гээд байгаа зүтэй. Оо дахиад зүтгэнэ. Ядаж зүр гидсээ бас нэг жоохон баярлах. Минийх угаасаа нэг амар тууч халахгүй мэлээ. 95 кг байвал яг чи болчих болчих гээд байгаа юм. Зүгрээ цааш яв яв. Пуш. Дахиад пуш. Хэрэгтэй царай бол яг эргүүрээр явуул ингээд тогт. Наад чи ч угаасаа яг л юуч гэж зардал та. Нэг суманор юм. Тэгээд нэг саксаар гоё ингээд төлхөө бэлтгэл хийгээд эхэлсэн чинь. Шал өөр үздэг болчт юм биш гоё. Аа саксаг. Оох, өмнөөсөө тийж үзэж байгаагүй юм байна. Одоо хараа үзэхлээр оо ингүүл гоё юм биш тий. Мэ эндээс авчир шууд начид зүтгүүлдэг юм байна. Эндээс ихээ юуч нэг дохиод хараад үзэх юм байна тий. Яг хаан тоглоод байгаа юм. Тэгээ пикнер олмол дээр ингээ байвал гээд аа хааны ах вэ? Аа нөх хөтэ тэгээд дончоод хэлээс. Заавал бас би саксны бэлтгэлийг чинь заавал бөмбөгтэй шийдтэй хийж хийдэг юм биш үү? Зүгээр гэртээ энд үсрэл энэ жижиг болчингуудыг бас энэ хэмдэн байлгачих юмнууд хийгээд байгаа. Би зүгээр гайхаад байна л та зүгээр. Гадаа айгүй хүүтэн байгаа. Гадаа тоглох юм бүр ямар ч боломжгүй. Гадаа уусаа тоглох тоглохгүй. Тэгээд тоглох нь бүх шийдэнд 100 байсан ч авцсан байсан. Тэгээд энд дөрөс бүх нэг заалууд хаалтаастай байгаа. Тэгээд яг яа чи яг ямард яг ингэдэг цорхогоор нь хуулийн цорхогоор тоглоод байна л гайхаад байна л да. Тэгвэл хоёр ахчих сууч л 3 сарын өмнөх юм яриад байгаа юм л да. Тэгвэл ч тэр саксны бэлтгэж одоо баг мартагтаад баг дууссан байх хэрэгтэй. Харин тийм ээ одоо яахгүй бол. Фрэш мэдрэмж. Айгу фрэш мэдрэмж байгаа тань. 3 сарын өмнө бид нар ч тоглож ирсэн л тоо. Тийм. Тэгээд сатаа манд хүлс их гаргаж байгаа хүн юу яагаад дахлагаа сайн дэмжээрээ. Манай дугаар ивент төгч Монсын дахлаа дэмждэг бүтээгдэхүүнүүд Салимон фитографи. Баярлаа. Яг Монс явах гэсэн сингүүр голоор нь орж ирээд. За баярлаа. Тийм тэгээд бас гэр бүлтэй. Витамин С гэсэн үг шүү дээ. Юу сайн юм бэ? Тэгээд корона дуусна. Энэ корона энд одоо бидний амьдрал тохиолдсон ба зүгээр л бас нэг л кейс болоод өнгөрчин. Нэг шалгуур л тийм. Сүртэй шалгаад авах юм байхгүй тий. Нэг гэртээ нэг жил байцсан дээ. Төрөний солог ийснээр хүүхдүүдтэйгээ гэртээ байдаггүй хүмүүс хүүхдүүдтэйгээ байсан гоё жил байлаа шүү. Харин тийм. Яг дандаа гэртээ байдаг мань мэдт бол гэртээ л байсан жил байлаа л даа ялгаагүй. Чи ч баг гэртээ байдаг мэднэ л дээ. Орон цагаар гэртээ байдаг л үгүй юу? Байна. Тавтхын оройн үдл жоохон хэцүү бол буснууд байгаа тий. За нэг 2-3 7 оногт нэг орой тавтхаар байхгүй тий. Байхгүй үст. Гэтэ ганц юм энд ганцхан хуйгаал урд шүү. Тэгэд хүндэлж ирсэн содоод баярлаа. Тэгэд их завгүй үдэн баялаа. Намаг бас дуурсан баярлаа. Зүгээрээ итгэлтэй амжуулах гал үзэж шүү. Гэтэ чи яга очсон. Ягш та хоёр өөрсдөө оцорчод. Үнэлж чи гэтэ ингээ бид нэг чамд ингээ цаг хиллээ шүү тий. 6 гэвэл 6 даа л ирчихэ. 5 д ирчихэ гэдэг ингээд түүнээс шийдчихэ тий. Тийм байна. Энэ чим алдаа гараад байгаа. Тийм байна. Тэнгүүд бид хоёр хөдөлгчөөд юм уу хаагд болоод байгаа. Маш их чухал юм байна. Тийм. Тийм тэгээд цаашдын зэр гоё нөгөө студийн ажилтнаа томос том амжилт үзээ. Өшөө ил олон гоё жок санаануудыг гаргаж тий. Хүмүүсийг инээлхээр гэхдээ нөгөө түүхээс секси хэсэг хайгаад байж болохгүй. Би бас өөр үүсэн юм аярах хэрэгтэй. Манай нөгөө нэвтрүүлэгч нөгөө ахын байдгүй шүү дээ хүмүүс үрд. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэг бол ахымтай амар ахымтай л. Хүй байна уу бас. Байна. Өнөөдөр хамгийн байхаа олчлаа. Түүх судлахад бол асуулгүй бид юм боловсруулалт олж байгаа юм байна. Хоёр дахь ангийн хүүхдийг намаад газрыг өөдөлгөөд асуулгүй тайвширдаг юм гэдэг юм. Хоёр юм бол олж авлаа би өнөөдөр үлээх гэсэн. Амжилттай сургамжтай дугаар. 31 дугаар дээр бүр анх удаага хоёр юм олж авлаа шүү. Юу ч олж авахгүй сайхан шиг дэрнэ. Содоо орж ижил юм ойлгууллаа. Тэгээд хабын премиум ирэх 3 доллар байдгийг мэдээж авлаа тий. Зөндөө юм байна. Зөндөө мэдээж авлаа. Акира гэдэг хүнийг манай яалт мэдээж авлаа. Тий. Акира өнөөдөр баттар орно. Би бол 100 100 үуч. Багаш татвар зургийн явуулна. Ийм үгүй байх тийм үгүй. Тийм байна. Би бас гоё зөндөөм сурж авлаа тий. Гоё контент ментентэнд таашигч нар тоглоулгаар бол юу ч санаа зовхон баггүй уу сайн байна уу гэж зүгээр ярих хэрэгтэй байна. Зүгээр ярих хэрэгтэй байна тий. Тэр нь урлагийг дурлаг гэж авдаг бол маскгүй тоглолтгүй юм байна. Мас зөндөө юм мэдчих авлаа. Мэдчихсэн үү тий. За за баярлалаа манайхан тэгээд мэдээч хэрэг Монголиан стафунд бидний дугаар маань хүрлээ. Тэгээд хамтарч ажилласан. Аа Монсхонда бас баярлалаа. Тэгээд амны цангаа цай хараалаа тайлаа. Гой дугаар байна уу? За, болчлаа. Болчлаа. За, болчлаа. За, за одоо өөрөөхөр ажиллах уу? За, яг үнэтэй ахын олсоо тийм. Дүүн болох гэж бацчихсан юм. Дүүн болж таа. Гашаад байгаа юм. Энэ бас.
Йоо. Чи чадахгүй юм байна те содогоо дуудлаа гэдэг. Миний ганц юм шүү. За манах авч л өгөхгүй. За гараа уузя. Батар аа. Батар аа. Яваа. Тайчихгүй, тайчдаггүй юм байна. Йоо, энэ тээ. Аваад байгаа шүү дээ. Сокоро залгсан хүрээтэр гэж. Авчихсан юм уу? Аваад байгаа шүү дээ. За, энэ Паскаш юм уу? Тот юм уу? Утаа дрип байлаа.